та бүхний өмнө хөдөө ачгүй их сургуулийн сургалт хариуцсан захирал чадцалт болон профессор мэрч байна. За эхний сэдв бол байгууллагын төлөвлөлтийг чанарын хяналтаа өгөгдөлтөөр хөгжүүлэх 6S арга гэсэн сэдвээр бид бүхэнд ихтгэл хэлцүүлэх болно. За сайн байцгаана уу? Аа сайн байна. Өдрийн мэндийг хүргэе. За миний энэ хийв характер чи. Өмнөд байгаа дэлгэцээ дааш болох гэж байна. Тимсийн дэлгэцээ нүүр босчих. Аа за. За. За өнөөдрийн сургалт маань одоо Монгол Улсын Дээд Боловсролын Багшийн Хөгжлийн Алба, за Шинжлэх ухааны технологийн их сургуулийн нээлттэй боловсролын төвдөө хамтарсан энэ сайхан цогц сургуультууд ялангуяа Монгол Улсад нөгөө багшийг одоо хөгжлийг дэмжих хуулийн дагуу багшийг одоо хөгжүүлэхэд маш одоо анхаарч ингэж хамтарч ажиллаж байгаа бас бид өхөнх баярлаж байдаг. За тэгээд өнөөдрийн сургалт нь бол бид байгууллагын стратеги төлөвлөлтийг чанарын одоо хяналттай яаж уялдуулах вэ? Бид чанарынхаа хяналттай яаж уялдуулж төлөвлөх вэ? Тийм ээ. Тэгэхээр энэ чиглэлээр 6S одоо Sigma буюу Дэмэх загварын талаар одоо хэрхэн ашиглаж байгаа талаараа бас та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодож байна. За тэгэхээр өнөөдрийн энэ сургалт семинарын баг маань бол за миний бие бол багийн ахлагчаар сургалт эрхлэн дэ цахирал чанцалт болон байна. За тэгээд тогтох буюу манай сургалтын хөтөлбөрийн эрхлэгч, за багшийн хөгжлийн хөтөлбөр хариуцсан мэрэгчлэлтэн Алтан Зул, за Утгандын гис маань одоо Малмилгийн сургуулийн сургалтын хөтөлбөрийн эрхлэгч ийм багийн бүрэлдэхүүнтэй бид бүхэн одоо туршлагаа та бүхэнтэйгээ хуваалцаж санал бодлоо солилцох юм аа. За өнөөдрийн одоо энэ сургалтын агуулга нь бол стратегийн төлөвлөлтийн одоо чанарын асуудал нь юу юм. За тэгээд дараад нь 6 Sigma буюу Дэмэг одоо чанарын менежментийн энэ аргачлал нь өөрөө ямар одоо ач холбогдолтой, ямар аргын. За тэгээд энэний талаар бидний одоо хэрэгжүүлсэн туршлагаасаа та бүхэнд ихний илтгэл дээрээ танилцуулъя. За тэгэхээр энэ сургалтын үр дүнд бол бид нар Дэмэг аргаар одоо яаж үйл ажиллагаагаа төлөвлөж сурах юм. За тэгээд энэ одоо аргачлал нь өөрөө ямар одоо арга зүйтэй. За тэгээд цаашид бол багшийн болоод хөтөлбөрийн үйл ажиллагааг эрчимжүүлэхэд энэ Дэмэг аргачлалыг бол яаж хэрэглэх юм бэ гэдэг аргачлалыг бол та бүхэн бас энэ хичээлийг үзснийхаа дараа бас ойлгохоо гэж бодож байна. За тэгэхээр бид бүхэн мэдж байгаа бүр их сургууль, тэгээд бизнесийн ерөн бүхий л байгууллагууд бол стратегийн төлөвлөлт, стратегийн зорилтыг бол тавьдаг. За тэгэхээр энэ өөрөө ямар ач холбогдолтой юм гэхээр бид одоо хаана хүрэх гэж байгаа юм бэ? За тэнд хүрэх гэж байгаа тэр одоо хүрэхийн тулд бид нар ямар замаар очих вэ гэдэг зүйлийг тодорхойлдог. Өөрөөр хэлбэл стратегийн төлөвлөгөө бол байгууллагын ирээдүйн чиг хандлагыг бол тодорхойлоод тэнд хүрэх одоо замын зураглал болдог гэж бас үздэг бахан тийм ээ. Тэгэхээр энэ стратегийн төлөвлөлт бол маш их чухал. Яагаад гэвэл бид хаана очих гэж байгаа эхлээд тодорхойлж ийж тэр зам руугаа одоо зөв явах нь бол бидний хувьд их чухал. За тэгээ харин тэр замдаа очихын тулд тэр одоо очих цэгээ очихын тулд бид нар яах вэ гэхээр стратегийн төлөвлөлгөөг чанарын хяналт үнэлгээтэйгээ уялдуулж ийж бид нар замаа зөв замаар одоо очих энэ боломжийг бол бүрдүүлдэг. За ялангуяа бид нар уулын өргөл гарахын тулд аль замаар нь уул арай төтөн байх уу гэж одоо зөвөр амьдрал дээр бид нар яддаг шүү дээ. Яг үүнтэй адилхан их сургуульч гэсэн өөрөө стратегийн төлөвлөлтөө гаргахдаа хэдэн жилийн дараа бид алсын хараанда хүрсэн байх юм. Тэнд хүрэхийн тулд бид ямар арга аргачлал менежментийн аргаар одоо их сургууль маань алсын хараанда очих вэ гэдэг зүйлийг төлөвлөлдөг. За тэгээд мэдээж стратегийн төлөвлөгөөнд бол алсын хараа, үнэт цэвэрлэх юм, зорилго тийм ээ, стратегийн зорилтууд. За тэгээд тэр зорилтондөө хүрэхийн тулд одоо хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөнүүд бол байж байгаа. За тэгэхээр та бүхэн бас эндээс харж байгаа. За ер нь бол Монгол Улсын их сургууль, хөдөө аж ахуйн сургууль, за шинжилгээ ангаахын одоо шинжилгээ ухааны сургууль, шүтээс, за мөн одоо мобисийн алсын хараа, за эрхэм зорилгуудыг бас та бүхэн дэ харж байна. Тэгээ эндээс харахад бол дэлхийн түвшний сургууль болно, бүс нутгийн шилдэг сургууль болно, дэлхийн одоо шилдэг мянган сургуулийн нэг болно, дэлхийд үнэлэгдэх оюуны одоо үн цэнийг бүтээн тийм ээ. За тэгээ багш боловсролын одоо чанараар Аз төвсөлтгүй их сургууль болно гэж Монгол Улсын боловсролын сургууль тодорхойлсон байна. Тэгэхээр энэ одоо алсын хараанд бид нар хизээ очих юм бэ? Энэ одоо 100 жил ах юм уу?
50 жил байх юм уу? 30 жил байх юм уу? 30 жилийн дараа би энэ төвшөндөө очицсан байх юм уу? Мэдээж Алсын хараа бол тодорхой одоо хугацааны дараа Алсын хараанд очичоод тэр Алсын харааныхаа дараа дараагийн Алсын хараага гадны одоо их сургуулиуд бол ингэж тодорхойлоод тэр хүрээндээ хүрхэнт бол өөрөөр хэлбэл одоо жишээлбэл миний одоо сурч ирсэн сургууль хэл Чамбуугийн үндэсний сургууль бол 2030 онд гээд дэлхийн одоо топ 200 орнд хийнт бол бид ингэн тэрний дараа бид ийм одоо Алсын харааг төлөвлөж байгаа гэж саналаа одоо биднийг оюутан байхад авчээсэн. Тэгэхээр энэ бол юу вэ гэхэлээ бид нар Алсын хараанд очичоод дараагийн Алсын хараанд хүрэх тэр зүйл маань бид нар стратегийн одоо төлөвлөлтийг хамгийн гол одоо сайн чанартай үйлдүүлэх хэрэгтэй гэдэг зүйлийг бол бид нарт хэлж байгаа. Тэгэхээр хэрхэн зорилгоо биелүүлэхийн тулд Алсын хараанд хүрэхийн тулд бид нар стратегийн одоо төлөвлөлтийг маш сайн хийж чанарын асуудлыг илүү сайн анхаарч авах хэрэгтэй. За тэгэхээр чанарын стратегийн төлөвийн чанарын асуудалтай жишээлбэл хөдөө аж ахуйн сургуулийн хувьд бол бид стратегийн одоо 8 зорилтуудыг тавьжсэн. За тэгэхээр энэ 8 зорилтын хав хүрээнд бол бидний одоо өрсөлдөх давуу тал нь юу ах юм? Их сургуулийн хувьд байгууллагын одоо доктортой хөгжлийн хувьд бид юуг анхаарч авах ёстой юм? За үүнийг үндэслээд бид нар чанарын одоо ямар бодлого харж явах ёстой юм бэ гэдэг зүйлийг гаргаж байгаа. Тэгэхээр их сургууль бол өөрөө мадлын итгэмжлэгдсэн байгууллага хөтөлбөр нь үндэсний болон олон улсын хэмжээнд мадлын итгэмжлэгдсэн бах юм бол энэ бид манай сургуулийн хувьд бол давуу тал болно гэсэн үг. Тэгэхээр хөтөлбөр маань ч гэсэн одоо сүүлийн үед маш ярагдчихжээ нөгөө давхарцсан хөтөлбөр байж гэдэг нь хөтөлбөрийн давхарлыг арилгана гэдэг. Тэгэхээр давхар хөтөлбөрийн хувьд бол өрсөлдөх давуу тал нь мэдээж хөтөлбөрийн зах зээл дээр эрэлттэй хөтөлбөр байх хэрэгтэй. Тэгэхээр эрэлттэй хөтөлбөр гэдэг нь цаана бол мэдээж олон улсын буюу үндэсний одоо мадлын итгэмжлэгдсэн гэдэг бол чанарынхаа шаардлагыг одоо хангаж байгаа гэдэг үзүүлэлтэй болдог. За энэ зүйл маань бол чанарын одоо стратегийн төлөвлөлтийн бас нэг чухал зүгээр хэдэн он гэхэд бид нар байгууллага сургалтын одоо хөтөлбөрүүдээ олон улс болоод үндэсний мадлын итгэмжлүүлэх юм а гэдэг маань бол чанартай холбоотой нэг төлөвлөлтийн бас нэг асуудал байдаг. За дээрэс нь дараад нь бол бид доктортой үйлчлэгээ доктортой одоо байгууллагын доктортой хөгжлийн гол одоо зүйл нь бол юу ах вэ гэхээр чанартай үйлчлэгээ за тэгээд сэтгэл ханамжтай багш ажилтны одоо бодлого тэднийг урамшуулсан тэднийг одоо дэмжсэн тэднийг ажиллах нөхцөлийг нь хангасан энэ өөрөө үйлчлэгээ ажил нь бол бидний одоо байгууллагын доктортой хөгжлийн чухал одоо зүйл болдог. Тэгэхээр энийг бид нар бас чанартай ягаад сэтгэл ханамжтай ажилтан багш ажилтан байх юм бол энэ байгууллага доктортой өгч юм бэ гэж. Тэгэхээр мэдээж сэтгэлээсээ ажилтаа одоо сэтгэл ханамжтай байх юм бол байгуул тэр багшийн одоо гарч байгаа үр дүн ажилтны одоо гүйцэтгэл бол өндөр хувьтай л байдаг. Тэгэхээр энийгээрээ дамжуулаад их сургууль бол доктортой цаашид одоо яг хөдөлгөх чанартай өөрийнхөө доктортой үйл ажиллагаа хангаад явах боломжтой гэж харж байгаа тийм ээ. За дээрэс нь хамтын ажиллагааны хэтийн төлөө бид нар бас маш сайн зүйл тодорхойлох хэрэгтэй. Тэгэхээр оюутан багш гэдэг маань хоёулаа хамттай байж ижээ сургалтын үр дүнг сайн гаргана. А тэрнээс бол багш ганцхан хөгжөөл багш аягүй сайхан байж байгаа. А тэгээд тэдний хоорондын хамтын ажиллагаа байхгүй бол мэдээж эндээс нэг үр дүн сайн гарахгүй шүү дээ. Тэгэхээр энэтэй холбоотой хамтын ажиллагааны хэтийн төлөвийг бас тодорхойлдог. За яг энэ бүх үйл ажиллагаатай холбоотой чанарын бодлогын одоо менежментиг бол бид авч явах ёстой маа гэдэг зүйлийг бол чанарын асуудалтай холбож явдаг юм аа. За тэгэхээр за тэгээд энэ дээр үндэслээд бол бид нар PDCA болон DMEIC аргачлалыг одоо байгууллага сургалтын одоо хөтөлбөрийн чанарын баталгаажуулалт яаж ашиглаж ирэх юм за энэ яаж ашиглаж ирсэн жишээнүүдээсээ та бүхэнд бас ингээд танилцуулаад явъя гэж бодож байгаа. За тэгэхээр бүх их сургуулиуд бол мэдж байгаа ерөөсөө л яг үгээр хөтөлбөрийн одоо чанарын баталгаажуулалт бол юугаар явах вэ гэхээр PDCA буюу чанарын менежментийн аргаар явдаг. Бид нар төлөвлөөд төлөвснийхаа дагуу хийгээд тэгээд одоо хяналт үнэлгээ хийгээд дахин сайжруулад явдаг ийм тасралтгүй сайжруулах процессын чанарын менежментийн одоо PDCA. За тэгвэл манай сургууль дээр бид юу гэж үзсэн бэ гэхээр DMEIC гэдэг бол олон улсын 6 сигма одоо онол дээр тулгуурсан энэ DMEIC аргачлалыг бол бид хэрэглэх шаардлагатай юм байна гэж үзсэн. Тэгэхээр энэ өөр аргачлал нь одоо ямар аргачлал юм бэ гэдгийг та бүхэндээ хэлээ. За тэгэхээр 6 сигма буюу одоо энэ 6 сигма гэдэг бизнесийн болоод байгууллагуудын чанарыг одоо үйл явцыг нь сайжруулах чанарын менежментийн бас нэг юм шинэ арга байгаа даа. Тэгэхээр энэ арга нь өөрөө ямар аргатай юм гэвэл define одоо measure analyze improve control гэсэн энэ одоо таван үгний дараас нь шатлаар явах ийм аргачлал. За define гэдэг нь бол мэдээж нөгөө аливаа одоо хэрэгцээг бол тодорхойлох, тэгээд дараад нь хэмжих, тэгээд дүн шинжилгээ хийх, за тэгээд сайжруулах, хяналтаа хийгээд тэгээд дахиад тодорхойлоод явдаг. За энэ одоо ийм таван шатлалд суурилсан
тэгээд үйл явцыг энэ аргын одоо чухал одоо тийм давуу тал нь яадаг гэхэлээ бүхий л одоо үйл ажиллагаан дээр байгаа үйл явцыг сайжруулахад хэрэгэлдэг, үйл явцыг чанаржуулахад одоо илүү их хэрэгэлдэг ийм өгөгдөл цорилсан чанарын одоо стратегийн арга зүй юм аа. Тэгэхээр энэ аргыг бол байгууллагууд ялангуяа нөгөө хөрх үрдөнгөө тодорхойлсон үедээ тэр хөрх үрдөндөө яавал бид нар хурдан очих уу гэдэг дээр яг энэ аргачлалыг илүү их сайн одоо хэрэглэж ирсэн юм олон улсын төслүүд бол байна. За тэгэхээр жишээлбэл бид нар бол энэ демек аргачлалыг хөтөлбөрт бид нар яаж хэрэглэх вэ гэдэг зүйлээ бас тодорхойлж ирсэн. Тэгэхээр энэ нөгөө бизнесийн байгууллага дээр ашгийн бас байгууллага дээр за мөн одоо төрийн байгууллага дээр гээд энд аргачлал нь өөрөө ингээд янз бүрийн нөгөө тухайн байгууллагын өөрийн зорилго за байгууллагын нөгөө ангиллаас хамаараад бас өөр өөрөөр хэрэгжилж байгаа тийм тохиолдлууд бол байсан. За тэгэхээр демек аргачлал дээр бол бид нар жишээлбэл хөтөлбөр дээр бол нөгөө хөтөлбөрийн хаяралт хэрэгцээ тодорхойлоод хөтөлбөрийн одоо боловсролын болон хөтөлбөрийн суралцсан хичээлийн нөгөө үр дүнгийн гүйцэтгэлийг одоо яаж хэмжих хэмжүүрээ тодорхойлох гэх мэтлэн за түн дээр үнслэе түн шинжилгээ хийн за тэгээ сайжруулах за ингээд хөтөлбөрийн одоо хяналт хөтөлбөрийн одоо хэрэгжилтэнд хяналт тавих гэсэн яг ийм одоо алхмууд аргалвал хөтөлбөрийн чанарын баталгаажуулалтад демек аргыг бол хэрэгжилж исэн байна. За тэгэхээр энэ дээр та бүхэн бас харж байгаа хэрэг за define буюу энэ тодорхойлох гэдэг. Тиймээ тэгэхээр энэ тодорхойлохыг бид нар ихэвчлэн одоо эрэлт хэрэгцээгээ тодорхойлно гэж манайхан ихэвчлэн ярьдаг те ерөн хөлбрийн зах зээлийн тандал судалгаагаа авчлаа. Эрэлт хэрэгцээгээ тодорхойлно гэдэг. Тэгэхээр эрэлт хэрэгцээгээ тодорхойлно гэдэг бол энэ өөрөө ямар байх юм гэхэлээ байгууллага болоод хөтөлбөрийн хувьд бол нөгөө зорилго үйл ажиллагаагаа хэрчмжүүлэх, сайжруулах боломж олохын тулд бид нар хэрэглэгчийн дотоод болон гадаад одоо хэрэгцээг бол зөв тодорхойлох. За энэ дээр ямар асуудлууд орж ирдгөө гэхлээр энэ үйл ажиллагааных нь хамрах хүрээ, үндсэн чиглэл, за тэгээд нөгөө сэтэлжүүлэлт, за одоогийн байгаа ирээдүйн одоо хэрэглэгчийн хүсэл эрмэлзэл, тэдний сэтгэл ханамж нь одоо ямар байгаа, юун дээр одоо манай сургуулийн манай хөтөлбөрийн хувьд бол тэд сэтгэл ханамж нь одоо дутуу байна тийм ээ. За энэ болгоныг бол шинжилгээд энэ define гэсэн энэ алхам дээр бол хийдэг. За тэгэхээр энэ define алхам дээр бол бид одоо бас мэдж байгаа ихэнх сургуулиуд бас STEP анализыг хийдэг. Өөрөөр хэлбэл хөтөлбөрийн эрэлт хэрэгцээ, ирээдүйн одоо төсөгчдийн хүсэл эрмэлзлийг тодорхойлохын тулд бид нар бол CDI-ийн сургалтууд дээр ч гэсэн бас нэлээдгүй бид нарт бас арга зүйн зааж өгсөн STEP анализ хэрэгэлдэг. За түүнээс гадна байгууллагын одоо ажилчид багш нарын хувьд за байгуулийн орчны одоо шинжилгээг хийхэд бол бас энэ PESTEL шинжилгээг бол бид хэрэгжүүлж үзсэн. За энэ бас их чухал юм байлээ. Тэгэхээр define гэсэн хэсгээр бол энэ хэрэгцээг тодорхойлох маш олон одоо менежментийн хэрэгцээг тодорхойлох арга зүйгээс бол манай сургуулийн энэ хоёр арга зүйг бол бид одоо хэрэгжүүлж үзсэн. За дараагийн нэг алхам бол одоо measure буюу хэмжих гэдэг. Тэгэхээр нөгөө хэмжих гэдэг маань хэмжих хэмжүүрээ бид нар тодорхой болгож ийж нөгөө гүйтгэл нь ямар байгаа, үр дүндээ хүрсэн үгүй юу гэдэг чанарын нөгөө PDCA-г авч явах хэрэгтэй болчиход байгаа. Тэгэхээр хэмжүүр гэдэг маань өөрөө байгууллагын хувьд байгуулгын одоо эрдэм шинжилгээнийхээ хувьд, сургалтынхаа хувьд, олон нийтэд хэрэгсэн үйл ажиллагааны хувьд гүйцэтгэлийн хэмжүүрч өөрөө юу байх юм бэ гэдэг зүйлийг эхлээд зөв гаргаж явах хэрэгтэй. Тэгээд түүнийхээ дагуу үйл явцын гүйцэтгэлийг хэмжих агуулга маань үл яг үгээр үйл ажиллагааг бүрдэх процессын зурглалуудаа сайн гаргаж явах хэрэгтэй. За үйл явцын одоо чадвархийн буюу энэ capability analysis-ийг бол хийж явах хэрэгтэй. Мөн одоо Pareto chart гэдэг ийм диаграммын учир шалтгааныг тодорхойлох ийм асуудлыг тодорхойлох ийм арга зүйг бас ингэж хэрэгждэг бахан. За дараагийнх нь бол analysis гэж тийм ээ. Тэгэхээр энэ дээр шинжилгээ хийх гэж байгаа. Тэгэхээр шинжилгээ хийхдээ бид нар бол шалгаал тэгэл үр дүн дээр нь шинжилгээ хийн. За тэгэхээр ихэвчлэн бид нар нөгөө ажил олох юм уу төгсөгч оюутан дээрээ шинжилгээ хийхдээ ерөнхийдөө одоо сэтгэл ханамжтай байгаа юм байна. За манай одоо төгсөгчд ажил олохчдын сэтгэл ханамжийг одоо хангаж чадж яах нүт гэдэг юм уу тиймэрхүү байдлаар ерөнхийд нь бол энэ шинжилгээг бол хийж ирсэн. За тэгтэл одоо бид нар цаашид дахиад бүр илүү одоо дүн сайн шинжилгээ хийх хэрэгтэй юм байна. Энэ нь бол учир шалтгааныг илрүүлэх шинжилгээ хийх хэрэгтэй юм байна. Яагаад манайхыг ямар учраас манай дээр манай хүмүүс сэтгэл ханамж нь их байна, бага байна. Тэнд ямар хүчин зүйл нөлөөлж байна гэдэг чиглэлээр. Тэгэхээр энэ дээр бол нөгөө root cases analysis. За тэгээд нөгөө failure mode effect analysis гэж байна. За multi-brand chart гэх юм. Тэгэхээр энэ бүх одоо хэрэгслүүдийг яг analysis гэсэн хэсгээр ялангуяа одоо сургалтын байгууллагууд хэрэгэлдэг юм байна гэж жишээ бол гаргасан байдаг. За дараагийнх нь бол improve буюу сайжруулах гэдэг. Тэгээд сайжруулах гэдэг нь болохоор бид нар
анализа хийгээл тэгээл үр дүнгийн харж байгаа бид нар сайжруулна гэдэг. Тэгэхээр нөгөө учир шалтгаантай хүчлэн зүйлсийн шинжилгээ энэ сайжруулах явцдаа бас дахиад хийдэг юм байна. Өөрөөр хэлбэл сэтгэл ханамж нь бага байгаа бол юунаас болоод энэ хүн, энэ оюутан, энэ ажилтан, энэ багш, энэ ажил болгогч нь бол сэтгэл ханамж нь юм бага байгаад байгаа юм бэ? Эсвэл өндөр байна вэ? А сэтгэл ханамжийг нь юм бага болгоход нөлөөсөн хүчин зүйл нь юу юм бэ гэдгээ илүү тодорхойлдог. За энэ дээр бол за сүүлийн үед манайх бол хэрэгжилж байгаа нь бүтцийн төвчлэн загварыг хэрэгэлдэг. За олон улсад бол нөгөө кайзны загваруудыг бас хэрэгэлдэг юм байна. За энийг хэрэгэлснээр нөгөө үрд үндэ илүү одоо хурдтай хүрэх юм боломжийг бол бид нарт бүрдүүлж байгаа. Өөрөөр хэлбэл оюутны сэтгэл ханамж бол одоо жишээлбэл дараагийн жишээнүүдээр ярина. Тэгээд бага байх юм бол тэрийг нэмэгдүүлэхэд бол бид нар орчныг нь сайжруулах юм байна. За төлбөрийн төлөлтийг уян хатан болгох юм байна гэдэг юм уу тийм ээ. Тэр яг тэр гаргалгаагаа харгаа дараагийнхаа ажлуудыг одоо сайжруулад явдаг. За ийм үе. За control гэдэг нь болохоор одоо хянах гэж байгаа. Тэгэхээр хянах гэхэл тэгэхээр бид нар хяналтаа хийнэ гэдгийг ажил олгох төгсөгч тэднэрийн одоо судалгааг хараад энийгээр ерөнхийдөө нөгөө сэтгэл ханамжтай буюу хөрч байгаа үр дүн хөрч үгүй юу гэдэг хяналтаа гээд орхиж байгаа тийм одоо зүйлүүд бол бид нар дээр бас ажиглагдчихсэн. Тэгээд одоо бол яг үг хэлэхээр чанарын хяналтын төлөвгөө бид нар гаргах хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ чанарын хяналтын төлөвгөө нь бол өөрөө бас ийм гурван аргыг хэрэгэлдэг. Тэгээ үйл ажиллагааны статистик хяналт гэдэг. Жишээлбэл үйл ажиллагааны статистик хяналтыг бол бид нар сургалтын хөтөлбөр дээр сурч байгаа оюутнуудын нэг голч дүнгээ бас хардаг шүү дээ. Нэгдүгээр курстээ энэ хүүхэд бол нэг тийм голчтой төсөлөө сурч जैन. Хоёрдугаар курстээ ийм голчтой сурч जैन. Тэгээ голч дүн буюу статистик гол гол үзүүлэлтүүдэд харжгаад сургалтын хөтөлбөрийн хувьд бол элсэгчдийн хувьд элсэгчдийн одоо эсэлтийн ерөнхий шалгалтын анааны дунд чинь сурлаж байгаа сурлагын одоо амжилт нь бол өсөж ийн дуурж гэдгээрээ бид нар үйл ажиллагааны статистик хяналтаа бас хийе явж байгаа. За түүнээс гадна 5E-ийн буюу ажлын байрны хяналтын одоо тийм төлөвлөгөө бас ингээд гаргаад явдаг. За тэгэхээр яг энэ нөхцөлд бол бид нар ийм одоо гурван төрлийн аргуудыг бас энэ димиг аргачлал нь бол санал болгож ийм аргачлалаар одоо хяналтаа хийгээрээ гэдэг саналыг бол бас тавьдаг бах нэ. За ийм аргачлалуудыг бол энэ димиг аргачлалыг бол бид нар хэрэгжилж гээсэн. За тэгэхээр эндээс та бүхэнд бас эхнээс нь ингээд жишээгээ одоо ярилцаад явчихъя. За тэгэхээр чанарын одоо миний ялангуяа одоо хөтөлбөрийн чанарын баталгаажуулалтын дээр бид ямар аргачлалыг хийх вэ гэхлээр хөтөлбөр өөрөө одоо төлөвлөгөө сахуудаад хэрэгжүүлэх хяналт гэсэн яг үндсэн юм уран үе шатндаа бид нар нөгөө димэйк аргаа хэрэглээ. Тэгээд DPDC гэдэг байдлаар явъя гэж үтсэн юм аа. Яагаад гэвэл хөтөлбөрийн одоо эрэлт хэрэгцээгээ бид нар эхлээд тодорхойлж, тодорхойлсны дараа төлөвлөх ёстой. За төлөвснийхаа дагуу одоо хэрэгжүүлээд тэгээд нөгөө хөтөлбөрийнхаа хяналтыг хийн. За тэгээд хяналтаа хийсний дараа энэ хөтөлбөрт одоо хэр хэмжээний өөрчлөлт орох юм гэдгээс хамаарат дахин төлөвлөх үү? За бага хэмжээний өөрчлөлтөөр л сайжруулах зүйлээ хийгээд ингээд дахиад ингээд хэрэгжүүлээд явъя гэсэн ийм схем зураглалыг бол бид нар чанарын баталгаажуулалтын багийн хавлага дээр ингэж оруулаад явж байгаа. За за тэгвэл define буюу эрэлт хэрэгцээг тодорхойлохдоо бид нар жишээлбэл байгууллагын хувьд хөтөлбөрийн хувьд гэдээ би бас жишээгээ ингээд хилээд явчихъя. За жишээлбэл байгууллагын хувьд бол бид нар ялангуяа сүүлийн жилүүдэд нөгөө ажлын байрны зураг хаалтын шинжилгээ за ер нь бол энэ ажилчдын ажлын сэтгэл ханамж за ажилчдын оюутнуудтайгаа харьцаж байгаа харилцаа ажилтны одоо үйлчлэгэндээ хандж байгаа хандлага маань өнөөдөр ямар байгаа юм бэ гэдгийг одоо бид нар үзэж байна. За тэгэхээр сургалтын хаалт энэ дээр бол эхлээд сургалтын албанд ажилладаг шууд нөгөө оюутнуудтай байгууллагын хувьд нөгөө frontline employer гэж хэлдэг байгууллагын одоо нүүр царай болсон шууд оюутнуудтай харьцдаг сургалтын одоо албаны мэрэгчлэлтэн хичээлийн туслах тэгмийн туслах лаборант за энэ хүмүүстээр бид нар бол PCR шинжилгээ хийж үзсэн. Яагаад энийг хийж үзэж юм гэхэлээр бид нар цаашид өргөжлөлтөд бас ярих жишээн дээр гарна. Өөрөөр хэлбэл ажлын байрны тодорхойлолт үйлчлэгээний чанартай бид нар ахиц гаргахын тулд тэдний одоо ажилчдын маань одоо яг ямар зүйл нь болохгүй байх, тэднэрт ямар хүчин зүйл, сэтгэл ханамж нь яагаад юм дутуу байна гэдэг зүйлийг тодорхойлгохын тулд PESL буюу орчны шинжилгээ дахиад хийлсэн. За тэгээд энэ шинжилгээнд хийхдээ бол энэ дотоод юм шалгуур үзүүлэлтийн бүтэц ингэж гаргаж үзүүлж ирсэн л да. Жишээлбэл энэ сургалтын албаны хүний нөөцийн бодлогын хувьд та хэл маань бас юу гэж бодож байна. Бид нар ихэвчлэн одоо багшийн хөгжлийн бодлого яриад багшийн одоо хүний нөөцийн бодлого ярьдаг мөртлөө ажилтны хувьд бол бид нар хүний нөөцийн бодлогыг тэдний орчин ажиллах орчныг нь бас бид нар ер нь
төдийлөн бас анхаарч байна уугүй юу гэдэг дээр бас анхаарах хэрэгтэй учраас ийм шинжилгээ авчихсан. Тэгээ хүрээлэн буй орчны хувьд юу гэж нэгээ. Тэгэхээр энэ дээр одоо үн шинжилгээний үндсэн ийм шалгуур үзүүлэлтүүдээ дахиад энийг тодорхойлдог дэд асуултууд боيو дэд шалгуур үзүүлэлт. Тэр энэ шалгуур үзүүлэлтнийхэн дагуу 1-5 хүртэл одоо скейлэр оноогоор бол бид нар ингээд анаа шалгаа юу авсан юм. Асуулга аваад тэгээ тэн дээрээ дүн шинжилгээ яав. Тэнгүүд л ажлын одоо үүргийн оролцоог болоо сайжруулах хэрэгтэй байна. Ажлын байрны одоо яг үр дүн дээр нь бид нар үнэлгээ хийдэг баймаар байна. Үр дүнгээ бид нар ажилчид маань бас тайлгнадаг баймаар байна. Тэгээ бид нар ахиц төвшил гаргадаг. Гаргаж байгаа гаргаагүй дээрээ бас ингэж хараад цалингийн хувьд бас ийм ялгаатай байдлаар явах юм бол ажлын байрны дээр ийм ахиц төвшилтэй ажиллах боломж байна. Хэмшлэнгээр ингэж хэлжсэн. За тэгээд энэ шинжилгээ нь бол 1-5 хүртэлх хоноотойгоор ингээд ажлын байрны жишээлбэл энэ дээр одоо нийгэм соёлын үйлчлэгэн дээр жишээлбэл манай дээр карьер өсгөх боломж нь бол ерөөсөө баг дунд жив ерөн сурч боловсрох боломж нь бол бага байх шүү. Ялангуяа мэрэгчл дээшлүүлэхэд бол ерөөсөө туслахгүй байна гэдэг ингээд нэг сон өгч байгаа. Тэгэхээр энэ дээр үнслээд бид за ер нь бол ажилчдын хаан карьер хөгжлийн бодлогыг бид бас гарах хэрэгтэй юм байна шүү гэдэг зүйлийг бол харж авсан байх хэрэгтэй. Харж авсан тийм ээ. За тэгээд үүний дараа бас жишээлбэл байгуулгын одоо нөгөө багш нарынхаа хувьд бас нэг эрэлтэрэгцээгийн тодорхойлох судалгаа хийжсэн. Тэгээд бид нэр сурлагын үр дүнгээ тодорхойлохдоо хөтөлбөрийнхаа тухайлбал тийм ээ. Мэдээ одоо багаар ажиллах уур чадвар, системтэй бодох уур чадвар, за одоо юу гэдгийг системтэй бодох, багаар ажиллах тийм ээ. Хэмжлэнгээр нөгөө хувь хүний уур чадруудыг олгоно. За ийм хандлагуудыг бий болгоно гэдээ ингээд сургалтын хөтөлбөр дээрээ бид нар сурлацгын үр дүндээ тодорхойлсон байдаг. Тэгсэн хэрнээ багш нар маань өөртөө багаар ажиллах уур чадвар нь, тэр системдээ сэтгэх уур чадвар нь, за мөн одоо альва зүйл бүтээлжээр хандах сэтгэлгээ, за энэ уур чадвар нь багш нарын хувьд өөртөө мэдээж тэр уур чадруудаа сайн бэжээж бид нар нөгөө оюутнуудтай тэр уур чадрыг олгох хэрэгтэй болчиход байгаа. Тэгэхээр одоо хичээлүүдээр ингээд харахаар энэ багаар ажиллах уур чадвар олгоно, системтэй бодох уур чадвар олгоно гэдэг. Тэгвэл тэр хичээлийн төгсгөл тэр багш маань өөрөө тэр уур чадвар олохын тулд өөрөө ч гэсэн тийм уур чадварыг бүрэн одоо эзэмсэн байж гэж бид нар тэр хүмүүс тэр уур чадварыг эзэмшүүлэх арга механизмыг бол ойлгож чадна гэсэн үг. Тэгэхээр түүнтэй холбогдуулаад бид бол хувь хүний одоо багш бүр дээр энэ хувь хүний энгийн зан төлөвийн шинжилгээг бол хийжсэн. За энэ нь бол хүний нөөцийн актемтэй хамтраад хийж байгаа. Тэгэхээр энэ сургууль багш болгоноор бол өөдрөг үзлэн, ёс суртахуун, гадагшаа чанар өрсөлдөх чадвар, үнэнч байдал, нээлттэй байдал гэж жишээлбэл энэ хувь хүнийхэн чадвараар ингээ гаргаад гаргаж ирсэн. За дараад нь нөгөө мэрэгжлийн ангилалд аль ангилалд энэ багш маань одоо тохирох юм бэ? Удирдах ажил хийхэд бол энэ хүмүүс одоо тохиромжтой. Гэтэл судалгаа шинжилгээний ажилд бол энэ хүн тохиромжгүй гэж гарсан. За чилбэр хар ажил хийхэд бас юм тохиромжгүй гэдэг. Ингээд тухайн одоо нөгөө багш маань өөрөө ямар одоо ажил өвлийг хийхэд энэ зориулагдсан зан чанар энэ хүн байна вэ? За тэгээд энэ оролцогчийн маань одоо давуу тал нь ямар юм, сул тал нь юу юм гэдэг энэ зан төгийн шинжилгээ бол хийжсэн бахан. Тэгэхээр энэ шинжилгээнд дээр үндэслээд бид нар багшийн хөгжлийн хөтөлбөрөө гаргаад, за багшийг хөгжүүлэх аль одоо зан төлөвт нь нийцсэн ямар уур чадрыг илүү олох вэ гэдгийг ингэж гарч ирсэн. За энэ бол жишээлбэл байгууллагын хувьд бол нөгөө эрэлт хэрэгцээгээ тодорхойлох шинжилгээ, хүний нөөцийн бодлогынхаа удирдлт хэрэгцээ тодорхойлох шинжилгээ олж авсан тийм ээ. За дараад нь дээл бид нар хэмжих гэж үзэж байгаа. Тэгэхээр үйл явц гүйцэтгэлийг хэмжихдээ бид нар тэр хэмжүүрүүдийг яаж гаргах хэвтэй, энийг тэр төлөвлөлтөндөө яаж тусгах хэвтэй юм а гэдэг маань бол их чухал. За тэгэхээр хөдөлж хүн сургуулийн хувьд бол за албатууд маань бол бүх одоо сургууль бол жишээлбэл энэ стратеги төлөвлөгөөгөө ингээ хараад стратеги төлөвлөгөөнийхөө хэрэгжилтийг жил болгоныхоо үйл ажиллагааны төлөвлөгөөнд бол ингээд тусгаад явдаг. За тэгэхээр манайх одоо сургалт жишээлбэл одоо бид нар жишээ оруулж байгаа нь бол дандаа сургалтын албатаага файлуудыг бол оруулж ирсэн. За тэгэхээр эндээс та бүхэн харж байгаа жишээлбэл статистик мэдээлэл одоо хариуцсан мэрэгчлэлтний 20 оны үйл ажиллагааны төлөвлөгөө нь юу юм бэ гэхэлэр энэ хүн энэ жил ямар ажил хийх юм гэдэг төлөвлөгөөгөө гаргаж байгаа. Тэгэхээр төлөвлөгөөний яг энэ өмнөх хэсэг нь бол манай стратегийн төлөвлөгөөний энэ зорилтуудыг бид нэнт оруулж байгаа шүү гэдэг зааж өгч байгаа. За жишээлбэл би энийг бүр онцолж ингэж харуулж байгаа нь PQA буюу Program Quality Assurance-ийн 7-2-2 гэж байгаа. Энэ өөр яг үгээр магадлан идэвхжилийн шалгуур үзүүлэлтийн 7-2-2 дээр хөтөлбөрийн оролцох талуудын сэтгэл ханамж ямар байх вэ, ямар байгаа вэ гэдэг судалгаа хийхэд манай мэдээлэл судалгаа хариуцсан мэрэгчлэлтний одоо жишээлбэл энэ 20 оны 1-2-3 дахь ажил болоо явж байгаа чинь. Тэгээд энэ хүн одоо энэ ажил нь бол хэдэн сард хийгдэх, хөтөлбөрийн хороотойгоо хамтарч хийгдэн. За энэ дээр одоо ийм
ажиллахын за үрдүнд нь одоо ингээд үндэслэн сайжруулалт хийсэн байна гэж. За тэгээ хүний маань одоо хийсэн ажил нь бол энэ гүйтгэлээрээ хэмжигдээл за энэ сэтгэл ханамжийн судалгаагаа одоо ингээд гаргаад тавьчихсан. Энэ дээрээ дүн шинжилгээ хийгээд боловсруулалт хийгээд тавьсан байх гэсэн. Тэгэхээр стратегийн төлөвлөгөөний зорилттойгоо энд ингээд дандаа уялдуулж явчих. За жишээлбэл дахиад нэг жишээ харлаа гэхэд энэ одоо жишээлбэл өнгөрсөн 21 оны хань. За тэгэхээр мэдээлэл технологи хариуцсан мэрэгчлэлтэн маань энэ жил одоо яг юу хийх юм бэ? Стратегийн зорилтын ямар ямар ажлуудыг энэ жил ямар ажлыг энэ хүн одоо үйл ажиллагааныхаа төлөвлөгөөнд тусгаж хийх юм гээд. Тэгэхээр энэ төлөвлөгөөн дээр болол одоо төлөвлөлтөх, хийгдэх ажил, хэрэгжил, шалгуур үр дүн гээд ингээд гаргачихсан. Өөрөөр хэлбэл яг энэ төлөвлөлтийн одоо энэ нүснэгт маань өөрөө нөгөө PDCA-гээр явчихсан. Өөрөөр хэлбэл стратеги төлөвлөгөөд гарсан учраас стратеги төлөвлөгөөнийхөө дагуу ямар ажлыг хийх юм, хуцаа, хинтэй хамтарч хийх юм, за хийгдэх ажлууд нь нэг хүрээнд юу авах юм, за энэний шалгуур үзүүлэх, гүйцэтгэлийн хэмжээ шалгуур үзүүлэлт нь ямар авах юм, үр дүн нь ямар авах ингээд гарч. За тэгээд энэ ажил, энэ мэрэгчлэлтэн маань жилийн эцэстээ өөрөө KPI үзүүлэлтүүд нь. Өөрөөр хэлбэл жилийн эцэст энэ хүн багшийн өөрөө үнэлгээний тайлангийн оо дижитал загварыг уншиж гаргаад хэрэгжүүлсэн байх хэвээр. За тэгээд өнгөрсөн жил манайх нэг Office 365 орж исэн учраас энийг хийж гэн тийм ээ. Зайн сургалтын лаборатори ажилуулах журам, зайн сургалтын технологиг ашиглах журамтай энэ хүн ажлын хэсэг байгуулад ажиллана. Гэх мэтлэнгээр нөгөө хэмжилтүүдээ бол яг уу гэхэлэр хэмжих процесс маань үйл ажиллагааных нь төлөвлөлтөөр энэ хүнийх нь KPI ингээд хамт харагдаад явж гэн. За жишээлбэл ингээд за тэгээ эндээс би бас юу харуулах гэсэн юм гэхэлэр энэ ST одоо 1-3-1 гэж энэ. Тэгэхээр энэ юу гэсэн үг юм бэ? Стратегийн төлөвлөгөөний 1-3. Энэ нь юу ахын сургуулийн үйл ажиллагаанд таны удирдлагын тогтолцоо нэвтрүүлэх гэж заасан байна. За энэ нэвтрүүлэх ажлын хүрээнд бид нар энэ жил юу хийх юм бэ гэдгийг ингээд бас ингээд тодорхойлж тавьчихдаг. За энэ нь бол нөгөө стратеги төлөвлөгөөтэйгөө бид нар үйл ажиллагааны явцдаа тодорхойлоод тэрийг бас хэмжих шалгуур үзүүлэлтээ гараад ингээд тотлох баримттай хамт ийг явж байгаа. За энэ нь хэмжих үйл ажиллагаа нэр. За тэгээд энэ бол жишээлбэл тухайн мэрэгчлэлтэн бүр өөр хэлбэл сургалтын албанд одоо хэдэн мэрэгчлэлтэн байдаг. Энэ тухайн асуудлыг хариуцсан мэрэгчлэлтэн маань стратегийн төлөвлөгөөний 8 зорилтын үндсэн 7 нь бол сургалтын одоо бодлого зохицуулалтын албатай холбоотой үйлүүдийг энд бид нар хийх хэрэгтэй гэдэг үйл ажиллагааг. Тэгэхээр зэрэнтэй холбогдсон энэ гүйтгэл KPI-ууд нь тухай жилдээ юу их юм бэ гэдгээ тодорхойлоод технологийн хувьд шинэ хичээлүүд, за бодлого хэрэгцээний хувьд юу хийсэн байх юм, шинээр одоо хэдэн хичээл, шинээр одоо хэдэн журам боловсруулсан байх юм, хэмжлэнгээр ингээд тухайн жилийнхээ үндсэн KPI-га стратеги төлөвлөгөөтэйгээ хамт ингээд гүйтгэлийн шалгууртаа хамт ингээд хийгээ явцдаг байх юм тийм ээ. За энэ бол ерөнхийдөө нөгөө байгууллага өөрөө стратегийнхаа төлөвлөгөөтэй хамт гүйцэтгэл хэмжүүрээ яаж гаргаж ийна гэдэг ийм жишээ байгаа. За одоо дараагийн нэг зүйл нь бол энэ хөтөлбөрийнхөө хувьд, гэхээр жишээлбэл манай сургууль дээр бас нэг онцлог нь юу ах вэ гэхэлээ бид нар 17-наас эхлээд хөтөлбөр болгон болдвол ийм хөтөлбөрийн стратегийн төлөвлөгөө гаргасан. За 2031 онд малын эмч хөтөлбөр одоо хөтөлбөрөд өссөн хүн ямар мэдлэг ур чадвартай байх юм бэ? Ялангуяа хөдөөж хүмүүс сургуулийн баламлын хөтөлбөр бол Английн хатан хааны D1C гэдэг загвараар явдаг. Өөрөглөлт тухайн одоо эмч хүн, малын эмч хүн болохдоо эзэмших ёстой ур чадвар, дэд ур чадварууд, за 1 2 3 дугаар ирэмбийн одоо бүх ур чадваруудаа ингээд тодорхойлоо. Тэр тодорхойлсон тодорхойлтууд нь бол олон улсад бас ингээд яг адилхан байх, тэр стандартыг хангасан байхаар төлөвсөн. За тэгээд одоогийн төгсөгчдөөрөө бид нар бол нөгөө чадруудын тодорхойлоод жил болгон үнэлэхдээ 31 он гэтэл энэ малын эмч хөтөлбөр бол одоо ийм ажлуудыг бол хийнэ гэдгээ төлөвлөө. Тэрнийхээ дагуу бол одоо жил бол энэ жил за энэ инженерийн сургуулийг оруулчих тээ. Жил болгон тухайн сургуулиудын хөтөлбөрийн өөрийн үнэлгээний тайлан, хэрэгжилтийн тайлангууд энэ дээр ингээд бас явж байгаа гэх юм байна. За дараад нь энэ хөтөлбөрийн нөгөө гүйцэтгэлийн хэмжүүрийг бид нар яаж тодорхойлох юм бэ гэж. Тэгэхээр чанарын баталгаажуулалтын хувьд бол бид нар боловсролын магадлалын хэмжлийн одоо 7 шалгуур үзүүлдэг байдаг. Тэгээд тэрнээс гадна их сургууль өөрөө дотоодоо чанарын одоо ямар шалгуурыг хангаж явах хэрэгтэй юм бэ гэдэг зүйлээ бид гаргаж байгаа. За тэгэхээр эндээс бол энэ хөтөлбөрийн одоо удирдлага төлөвлөл, сургалтын орчин, технологи, үйл явц, за тэгээд багшийн үйл ажиллагаа гэх мэтлэн, за энэ дээр одоо бид нар хөтөлбөрийн суралцсан үр дүн, хичээлийн суралцсан үр дүнгийнхаа шалгуур үзүүлэлтүүдийг энд үндсэн шалгуур үзүүлэлтээр гаргаад, тэр шалгуур үзүүлэлтээр гаргаад, энтэй холбоотой хэмжээгээ одоо бас яах нь вэ? Яаж тодорхойлох вэ гэдгээ гаргаад тавьчихсан. За тэгээд эндээс
энэ шалгуур хэмжээсүүдийг гаргахтаа жишээлбэл бид нар жишээ оруулж байгаа учраас энэ хичээлийн суралцах үрдөнгийн дотоод чанарын баталгаажуудыг бид нар ямар одоо схемийн дагуу загварын дагуу жил болгон хийж явах юм бэ? Тэгэхээр хичээлийн одоо суралцах үрдөнг үнэлэхдээ бол бид нар удирдал болгон үнэлж гээд тэгэхээр удирдал болгон үнэлэхдээ бол шууд ба шууд бас үнэлгээ. За тэгэхээр өмнөх нөгөө багш нар маань бас хэлжээсэн шүү дээ шууд ба шууд үнэлгээ ямар байх вэ гэдэг. Тэгэхээр яг тэр одоо үнэлгээний аргачлалын дагуу бид нар бас үнэлгээгээ хийгээд өөрийн үнэлгээний тайланг бол мэрэгжлийн хороо, бүрэлдэхүүн сургууль, хөтөлбөрийн ерөнхий хороонд одоо энд хэлэлцүүлээд эндээс одоо санал төвлөмж даад гоон хичээлтэй холбоотой агуулга өөрчлөх, за хичээл дээр одоо зарим арга зүй өөрчлөх тохиолдолд энэ хэлэлцүүлгийг ингэж явуулна гэж. За хөтөлбөрийн суралцсан үр дүнгийн дотоод чанарын баталгаажин нь бол мэрэгжлийн хөтөлбөрийн одоо суралцсан үр дүнгээ гаргаа. За эндээсээ эхлээд бол энэ хөтөл суралцсан үр дүнг бол шууд ба шууд бас аргаар үнэлэн. Тэгтээ жил болгон суралцсан үр дүнгээ үнэлтийн за үнэлгээний тайлан мөн мэрэгжлийн хороо бүрэлдэхүүн сургууль ерөнхий одоо хороогоор ороод өөрчлөгдөх зүйлүүд нь бол ингээд аваад явж байна гэж. За би цаг маань жоохон юу яж гэсэн тийм ээ. За жишээлбэл бид нар ингэж гаргаж байгаа яг өнгөрсөн жилүүд бол бид нар зөвхөн хичээлийн үр дүнгээ илүү сайн үнэлж явсан. За одоо ирэх жилээс эхлээд бид нар энэ шин нөгөө чанарын баталгаажуулалтын гарын авлагын доо юу оруулж яах гээд энэ хөтөлбөрийн суралцсан үр дүн жил бүр үнэлтийнхаар оруулж байгаа. За өөр хэлбэл 1-р ангийг төгсөхдөө тухайн хүүхэд ямар ямар ур чадварыг ямар түвшинд хүрсэн байх юм бэ гэд 1-с 5 хүртэлх түвшнийг олдог. Тухайн нэг ур чадварыг зөвхөн ойлгох дүнгэж л ойлгосон байна. Тэгээд арай гайгүй ойлгосон байна. Эсвэл одоо дундаас дээш ойлгосон байна. За ийм хүүхэд бүр бусдад тайлбарлаж чадахгүй ч одоо байлаар ойлгосон байна гэд ингээд 1-с 5 хүртэлх онооны 1-с 100 хүртэлх онооны хэсгээр 1-р курсыг төгсөхөд нь тухайн хүүхэд 36 гэдэд үзээд дуусахдаа мэдлэг ур чадрын хувьд 1-р курстээ ямар ямар ур чадвараа эзэмшсэн байх юм. За оюуны ур чадвар гэж бид нар бас илүү ангилж байгаа. Яагад гэвэл бидний нөгөө системтэй бид бодох за асуудлыг шийдвэрлэх бол тухайн хүний оюуны ур чадвар. Тэгэхээр бид нар энийг бас өмнө нь зөвхөн хувь хүнийхээ ур чадвартай бас холиод байсна. Энд л арай жоохон дэлгэрүүлж гаргаж байгаа. За тэгээд дээрэс нь хандлагууд байгаа. Тэгээд энэ хүн энэ хичээлийг үзснээр энэ хөтөлбөрийг одоо суралцсанаараа ямар хандлага энэ хүнд бий болж ах юм бэ гэдэг хандлагын үнэлгээгээ бас хийн гэж үзэж байгаа. За ингээд бол 1-р курстэй 2, 3, 4-р курстэй хичээл болгоноороо ур чадруудаа энэ хөтөлбөрийн олох хөстө ур чадруудаа ингээд гаргаад жилийн эцэст нь бол энэ хөтөлбөрийн суралцсан үр дүнгээ одоо хэмждэг байхаар ингэж болол цохон байгуулж байна. За харин одоо багшийн мэдлэг ур чадрын хувьд бол бид нар хэмжилтүүдээ яаж хийж байгаа гэхэлээ төрөний одоо сэтгэл ханамжийн тайлангаас гадна багш нарын одоо чадамжийн үнэлгээний тайланг бол бид нар төрөө хийсэн. Багшаа би хурлаа гадаад хурлантай хадгалж байна. За тэгээд эндээс яг уу гэхэлээ профессор багшийн хувьд бид нар өмнө нь багшийн хөтөлбөрөө гаргахдаа тухайн одоо багшийн мэдлэг оюун хувь хүн судалгаа сургахын чадамжууд нь ямар байна? За тэгээд энэ чадамж дээр та ямар оноо авсан? За эндээс та юуг анхаарах хэвтан бэ гэдэг зүйлийг бол эндээс гаргаж ирсэн. За энтэйгээ холбогдуулаад багшийн хөгжлийнхаа нөгөө хөтөлбөрийг гаргаад сургалтуудаа гаргаад авчихсан байна. За тэгээд дараагийн одоо 3 дахь буюу шинжилгээ хийх үе шат нь бол ямар байсан бэ гэхлээр тухайн хөтөлбөр байгуулалт жишээлбэл хөтөлбөрийнхөө хувьд оролцогч талуудаас ямар төрлийн шинжилгээ хийх үү гэдэг төлөвлөлтөө бол гаргаж агаад за эрэлт хэрэгцээг тодорхойлох та инженерийн оюутан багш төгсөгч ажил олгогч за мэрэгжлийн яамдуудыг хамруулъя за үүндээ бол нөхцөл байдлын шинжилгээ хий за кластер буюу хичээлийн кластер шинжилгээг хий за мөн хамаарлын гадаадын одоо мэрэгжлийн хөтөлбөрөд харьцуулах судалгаа хийгээд эндээсээ дүгнэлт одоо үр дүнг гаргая за инженерийн хувьд хөтөлбөрийн зорилго зорилтуу сургалтын төлөв хичээлийн хөтөлбөрүүдээр өөрчлөлтүүдийг хийж авъя гэсэн ийм шинжилгээний схемийг бол гаргаад за тэгээ үүнтэйгээ холбогдуулаад нөгөө сэтгэл ханамжийн судалгаануудаа хийж авсан. За тэгэхээр энэ дээр жишээлбэл бид жишээ болгож байна. Файлдаар бас та бүхэнд өгч болно. За тэгэхээр маллимлигийн сургуулийн жишээлбэл хичээлийн оролцогч шалуудын сэтгэл ханамжийн судалгааг хийхдээ бид нар бол зөвхөн нөгөө тухайн одоо оюутнд оюутны болон оюутны одоо энэ дээр харж байгаа энэ арай жоохон оюутны сэтгэл ханамжид ямар хүчин зүйл нөлөөлөх вэ гэдэг нөлөөлөх хувьсчүүд авч байгаа. Тэгэхээр энэ нөгөө импро буюу сайжруулах учир шалтгааныг олоход бид нэгт хэрэгжилж байгаа. Тэгэхээр багшийн мэдлэг ур чадвар оюутнтай хамтран ажилладаг. За харгах зүй нөгөө сургалтын одоо хэрэглэгдэх хүн багшийн үнэлгээний арга барил нь
оюутны сэтгэл ханамжид одоо хэр нөлөөлж байна? А дээрэс нь хичээлийн үр дүнд эдгээр нь ямар нөлөөлж байна гэдэг ийм хамаарлын шинжилгээг бол хийжсэн. За тэгээ эндээс бол зарим зүйл нь одоо жишээлбэл хасах гарах жишээтэй тийм ээ. За энэ дээр бол сургалтын одоо хэрэглэгдэхүүн нь бол одоо хангалтгүй байна шүү. Энэ дээр одоо оюутны сэтгэл ханамжийг бол бууруулад байгаа юм байна гэж харж байгаа. За багшийн одоо үнэлгээ өгч байгаа арга барил нь бол оюутны сэтгэл ханамжид бас юу байгаад байна. А муугаар одоо нөлөөлөд байна. Тэгэхээр үнэлгээний арга зүйгээ бид нар сайжруулах хэрэгтэй юм байна гэж эндээс жишээлбэл харж байгаа. За тэгээд дээрэс нь яг хөөхлээр одоо нөгөө матлит хэмжил маань гэсэн илүү бүр боловсронгуй болж байгаа. Цаашид бидний асууж байгаа асуулт маань өөрөө статистик онлынхаа хувьд бид нар найдварт байдлаа үнэхээр хангаж явах хэрэгтэй. Тэгэхээр Кромпо альба, за Composite Reliability, Average Variance Extract гэд яг энэ үзүүлэлтүүд нь энэ асан асуултуудын асуулга маань өөрөө статистикийн одоо найдварт байдлыг хангасан шүү гэдэг байдлаар бол судалгаагаа хийж байгаа. За жишээлбэл энэ ажил олгогч дээр бас ингэж хийсэн. Тэгэхээр ажил олгогчдын жишээлбэл нэг талынхын судалгааг би харууллаа л да. Энэ дээр манай одоо төгсөгчдийн ерөнхий ур чадвар нь бол 55.7%, өөр хэлбэл тэр ажилчдын сэтгэл ханамжид бол 55% хүрч байна. А гэтэл юу нь хүрэхгүй байна гэхэлэр багаар ажиллах ур чадвар ерөөсөө эзэмшээг, өөр хэл миний сэтгэл ханамжийг 23.2% танаа төгсөгчч нь багаар ажиллах ур чадваргүй байгаа учраас бууруулаад байна шүү гэдэг. За дээрэс нь нөгөө компьютер мэдээлэл, гадаад хэлний мэдлэг нь бага байгаад байна гэж. За тэгээ энэ дээр холбогдуулаад бид нар одоо явах хэлээр нөгөө оюутнуудынхаа гадаад хэлний мэдлэгийг дэмжлүүлэхийн тулд гадаад хэлнийхаа одоо кредитийг нэмэгдүүлээ. За тэгээд мөрөгшлийн одоо ном сурахчгийг бол англи дээр өгье. За намын сан бол ялангуяа тухайн мөрөгшлийн намын сан англи хэл дээрх ном сурахчгийг одоо илүү төлөх үү энэ жил төлөвлөе гэх мэтлэнгээр энэ шийдвэрүүдийг бас гаргаад сайжруулах боломжуудаа хараа явж байгаа. За эндээс мөн одоо төвсөгчийн сэтгэл ханамж гэдэг хэлээр бас ингээд мэрэгжлийн мэдлэг ур чадвар ер нь сайн эзэмшиж чадаагүй шүү. За хувийн менежмент, системтэй бодох энэ чадрууд нь сайн байгаа мөртлөө компьютер гадаад хэлний мэдлэг бас л баггүй юм гэж ийм үнэлгээ өгсөн. Тэгэхээр энэ бол ерөөсөө ажил олгогчд нь ч өгөөд байгаа, төвсөгчд маань ч өгөөд байгаа учраас бид нар ялчгүй одоо энэ жилээс эхлээд гадаад хэлнийхаа мэдлэгийг дэмжлүүлэх, сургалтын төлөвөндө шинэ өөрчлөлтүүдийг оруулж байна гэж. За энэ нь бол анализ дээр үнэлээд үнэхээр ямар хүчин зүйл нөлөөлөд байгаа гэдэг энэ хүчин зүйлээ бид нар ингэж авч үзээд, за үүнийхээ хүрээнд бол сайжруулах замаа одоо хийгээд явдаг бахан тийм ээ. За тэгээд нөгөө багш нарынхаа хувьд ялангуяа багшийн одоо ур чадвар дутуу байна гэж харж байгаа бол багшийн одоо сургалтын чадамжинд хийсэн үнэлгээг ажлын хэсэг гаргаад тэгээд ямар одоо хичээлээ технологийн дагуу зааж яах үнэлгээг яаж хийсэн энэ болгонд нь сэтгэл ханамжийн үнэлгээ энэ хүндлэнгийн зүгээр шинжээчийн баг ажиллаж байгаа. Тэгээд энэ шинжээчийн багаа бид нар бол нөгөө магадлалын хэмжилт шинжээчээр ажилладаг багш нарыгаа энд оруулаад явж авч шийдэд тийм ээ. Тэгээд энэ дээр үртэнгүүгөөд явж байгаа. За ийм байна. За тэгээд хяналт үнэлгээ хийхт нь бол бид нар цахим одоо хүндлэнгийн үнэлгээ бол жишээлбэл хамгийн сүүлийнхаа хэлэхэд бол цахим хүндлэнгийн үнэлгээ хийгээд, за тэгээд энтэй холбоотой асуудлууд гараад ирэхээр нь тухайн асуудалтай холбоотой журам, хөтөлбөр өөрчлөх зүйлүүдээ бид нар бас ингээд хийгээд явдаг бахна. За тэгээд сайжруулах алхам нь бол бид нар хөтөлбөрийн менежментийн баг маань өөрөө хөтөлбөрийг сайжруулахдаа яаж ажиллах юм гэхэлээ энэ дээр бичсэн байгаа. Шууд бас үнэлгээний аргыг хэрэглэнэ гэл. Тэгээд энэ үнэлгээнүүдийн аргаа хөндлөнгөө сүнслэн дээрээ дүн шинжилгээ хийгээд явдаг ийм одоо аргачлал, ийм одоо схем зурглалын дагуу бид бол хийгээд явж байна. За эндээс хөтөлбөрийн менежментийн одоо үе шат нь бол хөтөлбөрийг боловсруулахдаа ямар одоо арга замаар явах уу гэдэг зүйлээ энд тодорхой гаргаж өгсөн байгаа. За тэгээ хөтөлбөрийг хэрэгжүүлэх зүйл маань одоо ямар үе шаттай хэрэгжүүлэх юм бэ гэдэг зүйлийг энэ дээр гарч байгаа. За жишээлбэл хөтөлбөрийг одоо төлөвлөх, боловсруулах хэсгээр үлээд хэрэгцээний судалгаа буюу саяны нөгөө define гэдэг хэсгээр байгаа хэрэгцээнийхээ судалгааг бид нар хөтөлбөрийн менежментийн баг, ажил олгогчийн зөвлөлтөйгөө хамтраад хийн. За эндээс үл мөрөгшлийн тэнхимдээ одоо саналуудыг тухайн одоо шинжилгээний үр дүнгуудыг өгөн. За тэгээд мөрөгшлийн тэнхимээсээ бол бүрэлдэхүүн сургуулийн зөвлөлөөрөө хилэлцэн. За эндээс өөрчлөх одоо санал байх юм бол ялангуяа хөтөлбөртэй холбоотой сургалтын төлгөө өөрчлөлт нэмж одоо ур чадвар өөрчлөх юм уу ийм тохиолдолд бол хөтөлбөрийн ерөнхий хороондоо өгдөг. За хөтөлбөрийн ерөнхий хорооноос бол захирлын шийдвэр гараад ингээд явдаг баг жишээд. За харин магадгүй одоо бүр матлын итгэмжлэх
одоо шаардлагатай тийм шалгуур үзүүлэлтийг хангасан тохиолдолд бид нар нөгөө боловсролын матан эдгэм мэдлэлийн зөвлөл яамаар одоо шийдэх болох ийм асуудлуудад энд орж идэг. За хөтөлбөрийг хэрэгжүүлэх нь бол тухайн одоо мэрэгжлийн тэнхэн бол өөрөө сургалтын одоо бүхэл үйл явцаа орцсон явц гарц гэсэн бүхэл үйл ажиллагаагаа тухайн тэнхэн болоод хэрэгжүүлээ явчна. За яг хэрэгжүүлж явах явцад хөндлөнгөөс одоо хянах за хөтөлбөрийн хэрэгжилтийн явцад одоо үнэлгээ хийх ажил маань бол өөрөө хөтөлбөрийн менежментийн баг одоо хийн шүү гэдэг энэ байдлаас сургалтыг гаргасан. За харин хөтөлбөрийн хяналт үнэлгээг бол бид нар их сургуулийн хэмжээнд бол хоёр янзаар хийнэ. За нэгдүгээрх нь бол юу ах вэ гэхээр бүрэлдэхүүн хэмжээ, бүрэлдэхүүний одоо сургуулийн түвшинд бол үнэлгээ хийнэ. За энэ дээр бол хичээлийн үнэлгээ болоод түрүүн бас хэлсэнчлэн одоо юу тутам улирал тотомда хийдэг. За манай сургуулийн хувьд бас нэг ялгаатай тал нь нөгөө 8-7 хоног буюу периодын системээр явдаг учраас 8-7 хоног нэг хичээл үзэл тэр болгон дээр хичээлийн одоо баг нь үнэлгээний баг нь хичээлийн үнэлгээ хийхээр ингэж зохицуулагдчихж байгаа. За тэгээд ахис дэвшлийн үнэлгээ нь бол жил бүр төрөний нөгөө үзүүлсэнчлээ жилийн эцэстээ тухайн хөтөлбөр эзэмших ёстой ур чадруудаа зааж байгаа. За энийгээ бид нар нөгөө өртөөчлөн одоо за мал эмнэлэг дээр жишээлбэл нөгөө өртөөчлөх харагд гэж байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө хувь хүнийхэн чадварыг нь үзэл, за яг мэрэгжлийн эзэмших ёстой ур чадруудыг нь үзэл, за тэн дээр нэг зарим хүмүүс нь одоо нөгөө мал авчир мал амтан энэ дээр яг одоо оншилж чадчихжээ нөө эсвэл энийг тань чадчихжээ нөө гэдэг зүйлүүдийн шалгаад явдаг юм өртөөчлсөн аргаар бол энэ мал эмнэлгийн сургууль дээр бол энийг одоо хэрэгжүүлээд ингээд эхэлсэн. За босоо сургууль дээр замин нь одоо ингээд хэрэгжүүлэх гээд ингээд явж байгаа юм шүү. За дараагийн их сургуулийн одоо төвшний үнэлгээ бол энэ 5 жилд нэг тутам хийя. За энэ нь бол хөндлөнгийн үнэлгээ байна. Өөрөөр хэлбэл тухайн хөтөлбөр 5 жил одоо хөгжөлтөө өөрийнхөө стратеги зорилго зорилтын хүрээнд хэр одоо үйл ажиллагаагаа хангаж явсан бэ гэдгийг ажлын хэсэг байгуулаад 5 жил тутамд үнэлж гээ. За энэ нь бол хөтөлбөрийн одоо суралцсан үр дүн боловсролынхаа зорилготой одоо хүрч байгаа хэсгийг нь тодорхойлдог ийм үнэлгээ байна гэж харж байгаа. За тэгэхээр эндээс бол бид нар оролцогч талуудынхаа үнэлгээг мэдээж энэ үнэлгээнүүд дотор бүгдийг орон. За төрөний өмнөх багш нарын маань хэлсэн нөгөө багшаас сэтгэл ханамжийн судалгаа авна, мэрэгжлийн хороодоос за ажил олгогч төгсөгч оюутнуудаас одоо шинжилгээ аваад тэр шинжилгээ дутмаа бол энэ удирдлын болон бүрэлдэхүүн сургуулийн болон их сургуулийн төвчний үнэлгээнд бас энийг авч үзэхээр ийм байдлаар бол одоо хяналт үнэлгээгээ хийнэ гэж бол бид гаргасан байна. За тэгээд энэ бас нэг үзэл нь бол нөгөө хяналтын үнэлгээнд бас энэ яг энэ манай сургалтын албан дээр гардаг бол ийм шийдлийн мод гэж байдаг. Тэгэхээр энэ мод нь яг хэвээр шийдвэл энэ мөчр бол манай одоо оюутны хариуцсан мэрэгчлэлтэн. За энэ багш хариуцсан мэрэгчлэлтэн ч юм уу те. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ мөчр болгон маань яг хэвээр хийх жилийн нөгөө ажил KPI үзүүл хийх ажлуудаа ингээ бүтээн ингээ гарга. За тэгээд ногоон байвал биелэлд байна. За тэгээд шар байх юм бол тутуу биелээд байж шүү. Энэ улаан бүр ингээд билээгүй анхаарах хэрэгтэй юм байна шүү гэдэг харж байдаг. За тэгээд сургалтын албаны хувьд бол жишээлбэл сар болгон бид нар хийж байгаа ажлаа энэ үйл ажиллагааны төлгөөнийхөө дагуу энэ сард бид нар ийм юм хийлээ гэдэг илтгэлүүдээс сар болгон тавиад сарын тайлангаа тавиад за энэ дээр бол одоо бидний жил төлөвлөсөн энэ ажлын энэ ногоон боллоо шүү гэдэг энэ тэмдэглэгийг хийгээд явдаг. За жилийн эцэст мэдээж төлөвлөсөн юм чинь төлөвлөсөн бүх ажлаа л гүйцэтгэхийн төлөө бид явдаг. За магадгүй нэг санамсргүй одоо юм уу эсвэл хөндлөнгийн нөлөөлөөс болоод бас нэг жишээлбэл одоо ковидтэй тодорхойгоо нөхцөл байдлаас үүссэн бэлэхгүй байх юм тохиолдлууд бас гардаг. Тэгээд 100% одоо бүгд бас бэлэгдэхгүй зарим тохиолдолд бол зарим нэг хэсэг одоо бэлэгдэхгүй юм бардаг. Тэгээд ер нь бол яг байгууллага өөрөө чанарын одоо хяналтаа хийхдээ халаб нэгж болгон яг одоо жишээлбэл жил сар болгондо хийх ажлаа төлөвлөсөн сар болгондо хийдэг ажлаа эргээд ингээ хяналттайгаар ярих нь жилийн эцсийн үр дүн бид нар илүү их одоо сайн гаргад юм байна гэж харж байгаа. Тэгээ энэ юутай холбоо тэгэхээр манай одоо сургалтын албал яг үндсэн нийтдээ нэг сургалтын албал нэр ажиллаж байгаа 7 хүн байна. Тэгэхээр 7 хүн маань одоо өөрсдөө нөгөө төлөвлөлтөө бид сайн хийж байгаа учраас манай гүйцэтгэл бас жоохон сайн өндөр гараад байдаг. Тэгэхээр би бол албаныхаа мөрөгчлөлтнүүдэд бас ингэж талархдаг. Яагад гэвэл
маш их одоо ажилтаа мөртлөө энэ олон одоо ажлуудыг ингээд амжуулаад хийж чаддаг нь бол тэд нар нөгөө төлөвлөөд за энэ сард бол яг энийг хийн шүү а энэний талыг нь одоо өөр хэлбэл ажлын хэсгээ байгууллаа тэрийгэ зохион байгуулчих гэдэг юм а өөрөө нөгөө төлөвлөгөөнд дотроос хараа явдаг за энэ бол их чухал ажил юм а гэж харж байгаа за тэгээд ихний одоо ихтгэл маань дууслаа за дараагийн ихтгэл маань миний яриа сайн сонсож байна манайхан та хэлээ бас хит хурдан байвал хит хурдан байвал бас хэлээрэй ажгүй сайн сонсож байна уу а одоо бид нэр презентацийн хоёр айн карьерэ хоёул нэг юм байлж л татцсан ба шүү. Карьер нь үстэй яг байхгүй. За би энэ файл даунлоад хийж явах оронд харъя. За тийм хичээлийн үр дүнг бол жишээлбэл манайх ингээд жил болгон хичээлийнхээ үр дүнгийн тайланг бол авдаг. За энэ нь бол яг үгээр оюутны одоо үнэлгээ гэр тухайн хичээл хэр үр дүнтэй байсан. Жишээлбэл энэ бол би одоо оюутныхаа багш нарын код, хичээлийн кодыг бол арилгачлаа л да. Тэгээд энэ хичээлийн кодороо тухайн оюутан одоо судалгаа өгсөн оюутны хід байгаа. За багшийн мэдлэг ур чадрыг юу гэж үнэлсэн байна? Багшийн одоо заахарга зүйд өгсөн үнэлгээ, багшийн оюутнтай харилцдаг үнэлгээ, за сургалтын хэрэглэгт хүнд багшийн одоо үнэлэх харга зүйд өгсөн үнэлгээ, багшийн ёс зүйд өгсөн үнэлгээ. Тэгээд дундаж үнэлгээгээрээ тухайн багш ямар үнэлгээтэй байгаа бэ гэдгийг ингээд сургууль бүлгэд бүрээр нь ингээд гаргадаг. За тэгээд багш болгондоо бол одоо тань ийм кодтай хичээлийн үр дүн өөр хэлбэл тэр одоо кодтай хичээлийг дөрөвч багш заасан байж магадгүй, таван жүгч заасан байж магадгүй тийм ээ. Тэгэхээр яг тэр хичээл дээр бол төчнөө ойд нь судалсан байна. Та бүгдийн одоо үнэлгээг бол ингээд дөрөв гэсэн үнэлгээ өгсөн байх шүү. За тэгээд энэ дээр яг уу багшийн одоо мэдлэг ур чадварт мэдлэг мэрэгжлийн чадрын хувьд бол ингэж үнэлсэн байна. Бусад мэрэгжлийн багш нартай харьцуулахад бол ингэж өгч байгаа юм байна. За энэ хэр зэрэг ур чадвартай байсан, хэр зэрэг мэдлэгтэй байсан гэдгээр нь бас ялгаж өгч байгаа юм байна. За мөн заахар хэсгүүд нь өгсөн. Тэгээд гадаад хэл дээр ном унших одоо чадварыг олохдоо ямар байсан, системтэй ур чадвар, илтгэх, тийм манлайлах ур чадвар, багаар ажиллах ур чадварыг олоход багш маань өөрөө хэр одоо та бүхэнтэй хамтарч ажилласан. За энэ хичээлээр авалж авсан мэдлэгээ та одоо шинжлэхтэй ашиглан шаардлагатай үед одоо харьцуулах шинжилгээ хийхдээ хэр их ур чадвартай болсон. За энэ хичээлээр авсан мэдлэг чадвараа ашиглаад дүгнэлт гаргахтаа хэр чадвартай болсон гэхмэчлэнгээр ингээд тухайн хичээл болгон дээр за оюутан одоо багш оюутантайгаа хамтран ажилладаг байдал нь одоо ямар байсан гэдгийг асууж байгаа. За тэгээд багш сургалтын хэрэглэгт хүнд нөхсө өөр хэлбэл багшийн одоо нөгөө ий сургалтын арга хэрэглэг нь ямар байсан, видео хичээл тараах материал нь ямар байсан, хичээлтэй холбоотой интернет байршуулсан материалууд нь ямар байсан. За лекц хичээлийн одоо сурагчдын чанарт бас үнэлгээ өгнө гэдэг ингээд оюутныг одоо тэгээд таныг одоо үнэлэх харилцаад одоо багш яаж үнэлсэн гэдэг илтгэл тавих одоо хэлэлцүүлдэг байсан уу багаар ажилуулж хичээлүүлдэг байсан уу гэх мэтлэнгээ за тэгээд багшийн одоо ёс зүйн хувьд та ямар үнэлгээ өгч байна гэд. За энэ болгоныг бол нөгөө багшд нь оюутнууд чинь одоо танд ийм үнэлгээ өгсөн байх шүү танаа хичээл дээр бол ийм зүйлийг өгсөн байна гэдэг зүйлийг
багш болгоны нэрээ яг энэ хичээлийн үр дүнгийн хайлангуудыг нь бас ингээд явуулдаг. За сургууль болгоны дээр энэ маш их олон хууц байдаг учраас бид нэр зөвхөн эхний хууцыг л авлаа. За эхний нэг багшийнх нь л жишээ та бүхэндээ харуулах гэж авсан. А тэрнээс бол одоо нэг сургууль дээр хэдэл бараг 7-800 гаруй хууцсийн материал бол бас манай дээр юм гардаг байгаа. За за дараагийнх нь цаг барьж байгаа тий. За за тэгэхээр ажилтны карьер хөгжил мандалын хөтөлбөрийг одоо бид гаргасан. За түрүү бид хэлжсэн нөгөө define буюу эрэлт хэрэгцээг тодорхойлох шинжилгээн дээр бид нар ажилчтай хайдаг юм байна. А яагаад одоо ажилчтайхаа нөгөө ахис төвчлийн нөгөөсөө бодоагүй юм бэ? Яагаад бид нар ажилчтай ажлын байрны дээр карьерийн хөгжлийг нь бодохгүй байна гэдэг ийм шинжилгээний үр дүн дөрөл гарсан байгаа. За тэгэхээр энэ одоо илтгэлээрээ та бүхэнд энэ стратегийн төлөв ба ажлын байрны чигүүргийн одоо матрицыг бид нар зөв гаргах хэрэгтэй юм байна. Тэгээ ажилтны одоо карьерийн хөгжил мандалын хөтөлбөрийг гаргах хэрэгтэй юм шүү гэж үтсэн. За тэгээд их сургуулийн стратеги төлөвлөгөөнийхөө дагуу бид ингээ харахаар ер нь энэ эрхэм зорилготой хүрэх гол юм чинь профессор багш, оюутан төвсөгч, ажилтан албаа гэж байна. Тэгэхээр энэ эднэрийн хоорондын хамтын ажиллагааны үр дүнд бид нар нөгөө эрхэм зорилготой хөшөөрч чадна. За үүнтэй холбоотой оюутны хөгжил, за жишээлбэл багшийн хөгжил байгаа, багшийн хөгжил ажлаа үнэлдэг хэвээр, оюутны хөгжил байх хэвээр, оюутныг хөгжүүлдэг байх хэвээр, хөгжлийг нь бид нар үнэлдэг байх хэвээр, тийм ээ. За тэгээд энэ нөгөө ажилтны одоо бас хөтөлбөр байх хэвээр, за тэрийг бас үнэлдэг байх хэвээр гэсэн ийм одоо зохицуултыг хийх шаардлагатайг бол харж ирсэн. За тэгээд их сургуулийн хувьд бол багшийн хөгжүүлэлт хөтөлбөрөөр гаргаад, оюутны хөгжүүлэлт хөтөлбөрөөр гаргаад, за энэ жил бол өнгөрсөн жил бол ажлын одоо карьер хөгжил мандалын хөтөлбөрөөр одоо ингээд гаргаад явж байна. За тэгэхээр энэ дээр бол яасан гэхэлэр их сургуулийн багшийн одоо хөгжлийн хувьд бол бид нар та бүхэн бас мэдж байгаа. Ер нь хөдөө аж ахуйн сургуулийн их сургуулийн одоо багш маань өөрөө 33 одоо юм чадамж чадвар бүхий сургуулийн мэдлэг оюуны чадамжтай, хувь хүний чадамжтай, сургалт судалгааны чадамжтай ийм хүн бол хөдөө аж ахуйн сургуулийн одоо багш байна гэж зааж гисэн. За тэгээд энэ дээр жишээлбэл нөгөө мэдлэг дээр нь шинжилгээ ухааны суурь одоо хэрэглээ болгож байгаа, судалгааны арга зүйгээ хэрэглээ бодлого болгодог, за мэдээл боловсруулах тэр тоон шинжилгээ арга зүйд одоо өндөр байх хэрэгтэй гэсэн ийм зүйлүүдийг тавьж байгаа. Тэгэхээр энэнийхээ дагуу жил болгон одоо багш нараасаа эрэлт хэрэгцээний судалгаа авдаг. За энэ чадамж аль чадамжаа хөгжүүлэх тулд танах сургалтын алба, бусад албадуудаа санал болгож байгаа сургалтын төлөвлөгөөнүүд энд ингэж гардаг. Хичээлийн төлөвлөгөөнүүд, хичээлүүд. За тэгээ энэ хичээлтэйгээ холбоотой за 1 сард бол ийм төрлийн сургалтууд явах юм байна. За 2 сард ийм байт ингээд 12 сар хөртлөх хугацаанд бол хэдэн төрлийн сургалт явах юм. За тэнд хэдэн хүн хамрагдах юм бэ гэдэг тоогоо интернетээр бид нар багшийн одоо хөгжлийн програмаараа бол энэ хэрэгцээнийхээ судалгааг аваад за үнтэй холбогдуулаад ингээд сургалтаа батлаад явдаг байгаа. За тэгээд манай одоо багш хөгжлийн төвийг бол бас бид нар өмнө нь нэг танилцуулж ирсэн. За их сургуулийн багшийн хөгжлийн төвдөө бид ингээд тасралтгүй багш нартай зориулсан, за мөн оюутнуудтай зориулсан юм багшийн хөгжил мандалын төв гэж хэлж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ сургалтаа бол ингээд зохион байгуулалт явдаг байгаа. За харин бид нар оюутны одоо хөгжил хөтөлбөрийг бас гаргасан. Тэгэхээр энэ оюутныг бол хөдөө аж ахуйн сургуулийн оюутан өөрөө мэдлэг оюуны чадамжтай, ногоон хөгжлийн чадамжтай, хувь хүний хөгжлийн чадамжтай. За тэгээд нийгмийн одоо оролцооны чадамжтай, бүтээлчээр сэтгэдэг, доктортой хөгжил, ногоон хөгжлийн одоо ур чадвартай, насан туршийн боловсролыг эрхэмлдэг, иргэнлэг хүмүүнлэг дэлхийн иргэн байна гэж бид тодорхойлсон. За энийг бол бид нар оюутан хөгжлийн одоо онлууд нэлээд олон зүйлийг бас судалж байгаа. За хөдөө аж ахуйн сургуулийн оюутан бол одоо green skills гэж сүүлийн үед ярьдаг тийм ээ, эко байх, экологийн буюу одоо ногоон ур чадвар гэдэг. Яг энэ дэге үндэслээд бол их хөдөө аж ахуйн сургуулиуд бидний бусдаас ялгарах юм нь бол байгаль, их дэлхийн экологийн тэнцвэрт байдлыг хадгалахад одоо тэр илүү их ур чадвар эзэмсэн хүмүүс байна гэдгээрээ оюутны одоо хандлага төлөвшлийг хөгжүүлэх энэ оюутны одоо хөгжлийн төлөвлөгөө гаргасан. За тэгээ энэ хөгжлийн төлөвлөгөөнийхөө дагуу бол оюутны хөгжлийн одоо хөтөлбөрөө гаргаад тэгээ төрөл бүрийн одоо сургалтуудыг бас ингэж хийгээд явж байгаа юм аа. За за тэгээ одоо карьер хөгжлийнхаа хөтөлбөрийг бол бид нар гаргах шаардлагатай түрүү бас хэлсэн. За энэ нь бол өөрөө бол хэрэгцээ хувьд одоо Монгол Улсын Засгийн газрын 2016 оны 261-р тогтоол, за төрийн албын авчин ажиллах нөхцөх баталгааг одоо хуулиар баталгаажуулах тийм ээ. За мөн одоо энэ мэрэж орчмыг баримтлах гэсэн за ийм зүйлийг одоо үндэслээд бид нар бол ажилтны карьерийн хөгжлийн
хөтөлбөрийг бол гаргаж байгаа. Тэгэхээр энэ өөрөө боловсрал их сургуулийн одоо багш ажилтан маань өөрөө ямар одоо карьер хөгжлийн төлөвлөлттэй байх юм нэ гэхээр багшийн хувьд бол боловсролын карьер хөгжлийн төлөвлөлттэй ажил мэргэжлийн карьер хөгжлийн төлөвлөлт бол хоёуланд нь байх хэрэгтэй байна гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ өөрөө яг хэвээр хүн болгон одоо хэрвээ үнэхээр сайн одоо үр бүтээлтэй ажиллах юм бол тэр хүн маань энэ карьер хөгжлийн хөтөлбөрийн дагуу хөгжих боломжтой гэж үзэж байгаа. За жишээлбэл багш бол боловсролын карьер нь бол боловсролын хувь заасныхаа дагуу дагалдан багшаас профессор багш хүртэлж болох энэ карьер хөгжил нь бол өөрт нь байгаа тийм ээ. За тэгвэл ажил мэргэжлийнхаа хувьд бол мэрэгчлэлтэн ахлах мэрэгчлэлтэн эрхлэгч дарга захирал хүртэл явж болно. За мөн мэрэгчлэлтэн судалгааны ажилтан ахлах судлаач дарга хүрээлэнгийн захирал хүртэл байж болно. Энэ удирдлагын мэрэгжлийн туршлага судалгааны мэрэгжлийн туршлагатай үндэслээд тухайн хүмүүс үл яг үгээр ажил мэргэжлийн карьерийн юм хөгжилтэй байж болно гэж гаргасан. Тэгэхээр юм дээр ажиллагсан гэхэлэр бид нар ажилтнаа уулзсан уулзалтын дээрж гэсэн харахаар дөнгөж одоо 25 юм уу 26 70 настай тэгмийн туслах орчоод тэгээд нөгөө хүмүүс маань би ингээд насараа л тэгмийн туслах байх юм уу гэдэг юм байх юм бол нөгөө хүмүүс маань бол ажиллаа нэг тийм сайн хийж чадахгүй за ингэж байгаа л нэг өөр ажил олоод хийхийг бодондоо гэдэг ч юм уу ийм байдлаар гэтэл чи одоо сайн өөрөө одоо мэрэгчлэлтэн маань сайн ажиллах юм бол чи ялах болж байна шүү. А тийм бүр сайн ажиллах юм бол чи эрхлэгч дарга болж болно. А эсвэл карьерийн шилжилт байж болно. А тухайн мэрэгчлэлтэн ажиллаа сайн хийж байгаад магадгүй сургууль дээр одоо тухайн мэрэгжлийн багш эрэлт хэрэгцээтэй байх юм бол тэр хүн бас сайн бэлтгэдэд шалгуур шаардлага амтах юм бол боловсролын карьер лө хөгжөө явж болно. А тэгвэл багш маань өөрөө багш ингэж явж ирсэн аа дахиад яах нь эрхлэгч дарга захирал руу бас ингэж шилжиж явах болно. Өөрөөр хэлбэл энэ хооронд бол карьерийн шилжилт бол байж болно гэж. За энэ дэх хаалбууд бол бид нар одоо журмын дээр эргэцэн зохицуултыг хийх гээд одоо яг ажиллаж байгаа. За тэгээд дараагийн зүйл нь бол багш бол өөрөө карьерийн тасгалжуулагч юм аа гэж харж байна. Одоо сургач багш та манай Монгол улсад бол дэд боловсролын шинжлэлийн төслийн хүрээнд за манай шинжлэх ухааны технологийн эсрүүлийн багш нар маань одоо санаачлаад замар жаргалтан дараа маань санаачлаад нөгөө Монголд ер нь бол баг сургач багш буюу анхны одоо мастер ментор багш нарыг гаргасан. За энэ бол CDO-гийн багштай багш нар. Тэр энэ ментор багш нар маань өнөөгийн одоо энэ Монголын дэд боловсролд явж байгаа бүх одоо сургалтыг бол энэ нэгдэл боловсролын төвд байгаа багш нар маань ингээ явуулж байгаа нь багшуд багш байгаад багш маань өөрөө бас сургач буюу ментор менти багш байх юм аа гэдэг зүйлийг бас ингээ хангаад явж байгаа би бас баярлагдав. За бид нар ч гэсэн дайжгүй сургууль дээр багш хөгжлийн төв дээр бас ингээ ментор багшийг бэлдэх ажлуудыг зохион байгуулад явж байгаа. Энэ бол зөвхөн одоо сургуулийнхаа багшийн хөгжил манлайлал ажилчдийнхээ одоо карьер хөгжлийг дэмжлүүлэхэд хэрэгжилсэн ийм байдлаар зохион байгуулдаг. Ийм байна. За тэгээд энэ карьер хөгжлөө одоо төлөөснийхаа дараа ажилтан өөрөө ямар одоо зохицоо ажилтны зохи чадамжтай байх юм байга гаргаж байгаа. Тэгээд энэ нь бол зорилготой хүрэх чадвар. Өөрөөр хэлбэл мэдээж ажилтан буюу эсрэгуулийн багш гэдэг бол бакалавр зэрэг авчихсан, магистр одоо зэрэг хамгаалчихсан. За энэ хүн бол өөрөө мэдлэг одоо чадрын хувьд бол болно. За харин энэ хүмүүс маань ямар хүмүүс байх юм гэхэлээ бид нар хүмүүстэй ажиллах хүмүүс тийм ээ. Тэгэхээр зорилготой хүрэх чадамжтай, өөрийгөө тасралтгүй хөгжүүлэх чадвартай, хүмүүстэй ажиллах чадамжтай хүн бол эсрэгуулийн одоо ажилтан байх хэрэгтэй. Тэгээд чадамж нь бол удирдан зохион байгуулалт, мэдээлэл дүн шинжилгээ, бүтээлч байх хувь хүний чадвар гэдэг ингээд бас энэ чадруудаа ингээд хуваачихсан. За ингээд ажилтны одоо карьер буюу ажилтны чадамжийн хүрээ гэдгээ гаргасан байна. За тэгээд энэ дээр бол бид бас олон юм дүн шинжилгээний өгүүлэлүүд зүйлүүдийг харж бол хийжсэн. За тэгэхээр эндээс бол их сургууль дээр бол ер нь хэрэглэгчтэй харилцахад мэрэгчлэлтэн ахлах, дунчдны менежерүүд, үйл ажиллагааны менежер, стратегийн одоо удирдахч гэсэн шатлалтай байх юм байна. Энэ бол ажил мэрэгжлийн шатлал. За тэгээ хэрэглэгчтэй харилцах одоо ажилтан маань бол сургалтын ажилтан лаврант номын сан маань ямар ажил үүлийг хийдэг үүрэгтэй хүн байх юм. За энэ одоо их сургуулийн стратегийн удирдахч гэдэг бол их сургуулийн захирал, дэд захирлууд, за бүрэлдэхүүн сургуулийн захирлуудыг одоо бид бол үйл ажиллагааны менежер гэдэг рүү оролцсон байгаа. За зарим одоо их юунуудыг харахаар бол бусад их сургуулиуд дээр оролцсон ийм байдлаар бол харагдчихэдэг. За тэгэхээр энэ өөрөө стратегийн удирдахч гэдэг бол их сургуулийг асын хараагийн тодорхойлоод хаана хүрэх үү гэдгийг нь бол одоо маш сайн одоо тодорхойлоход шийдвэр гаргахад тусалдаг хүмүүс ээ гэж тодорхойлсон байдаг. За ийм байна. За тэгээд бид нар эндээс юу харж ирсэн бэ гэхэлэр нөгөө ажлын одоо манлайлах ур чадвар, өөрөөр хэлбэл нөгөө хүмүүстэй ажиллах ур чадварт ямар ямар ур чадварууд орох вэ гэхээр тухайн одоо шатанд хамаарах өөрөөр хэлбэл стратегийн удирдахч нь бол асын хараатай байх ёстой.
нөлөөлөгч байх хэрэгтэй, өөрчлөлтийн манлайлагч байх хэрэгтэй. Бусдыг одоо ойлгох, за хамтран ажиллах хэрэглэгч төвдөө төрчлийн менежмент, за бичиг, идэвхтэй сонсогч одоо мэдээллийг илтгэдэг, тийм ээ, заавар зөвлөмж өгдөг ийм чадвар бол тэр хүмүүстэй ажиллах чадварт нь ордог юм биш шүү. За зорилготой хүрэх чадвар нь стратегийн удирдахч нь бол ийм чадрууд эзэмшнэ. За өөрийнхөө удирдах чадамж нь бол ийм байх юм байна гэсэн энэ чадрууд. За тэгээ энэ нь бол яг уу гэхэлэр энэ үйл ажиллагааны удирдахч, албаны дарга, ахлах мэргэжлэл, хэрэглэгтэй ажиллах мэргэжлэлтэнүүд нь бол энэ ур чадруудыг эзэмсэн байх ёстой гэдэг зүйлийг эндээс ингээд гаргаж байгаа. За тэгээ энэтэйгээ холбогдуулаад жишээлбэл тухайн шатанд алсын хараатай байх гэж яг юу хэлээд байгаа гэвэл ирээдүйн боломжуудыг тодорхойлоод итгэл үнэмшлийг бий болгодог, за урам зоригийг одоо өгдөг тийм ээ, сэтгэл ханамжийг бий болгодог, би ирээдүйд очих, алсын хараатай очих тэр замыг тодорхойлдог байхыг бол алсын хараатай байна гэж үзэж байгаа. Тэгвэл энэ алсын хараатай байж чадчихэний үгүй гэдгийг тодорхойлох үнэлгээний шалгуур үзүүлэлт нь бас энэ 1-5 хүртэлх оноотойгоор ингээд авчихсан шалгуур үзүүлэлт юм гэж гаргасан байгаа. За энэ зүйл маань ингэсэн. За тэгээд ингэж гаргасан. За дээрэс нь бол яг үг хэлээд ер нь бид нар ингэдэг штеп. За хүнд зориулсан аль ажлын байр байна ч гэдэг юм уу те бие бинийгээ харсан тийм юмуд бол байдаг альч байгууллага дээр. Тэгэхээр бид стратегийн ийм зорилгуудыг, ийм зорилтуудыг төвшүүлсэн. А тэр зорилтонд очихын тулд энэ албанд тийм хүн хэрэгтэй гэдэг зүйлээ бид нар ерөөсөө л стратегийн төлөвлөлт ба ажлын байрны матриц. За тэгэхээр энэ сургуулийн одоо чанарын бодлого тогтолцоог одоо нэвтрүүлэхэд бол энэ их сургууль дээр бол одоо чанарын бакалаврын хөтөлбөрийн эрхлэгч бол энэ ажлыг хийх ёстой байх нь. За мөн одоо яг нь үгээр мэдээлэл хариуцсан судалгааны мэрэгчлэн энэ чанарын тогтолцоог нэвтрүүлэхэд бас энэ хүний ажлын үүрэгт оролцох нь, мэдээлэл технологийн ахлах мэрэгчлэнд бол энэ чанарын тогтолцооны удирдлагыг нэвтрүүлэхэд бас оролцсон. Өөрөглөвл нөгөө чанарын одоо тогтолцооны үйл ажиллагааны явахтаа мэдээлэл технологи талаас судалгаа авах, за мөн одоо онлайн сургалтуудыг хийж гэдэг юм уу, мэдээлэл IT технологитой холбоотой мэрэгчлэнүүд энд юу арах вэ гэдгийг цаана гэсэн үг тийм ээ. За гэх мэтлэнгээр өөрөглөвл энэ хөдөө аж ахуйн сургуулийн 8 зорилтын хүрээнд төвшүүлж байгаа энэ тед ажил болгоны дараа энэ нөгөө сургалтын байгууллагад ажиллах хөстө жишээлбэл одоо энэ сургалтын албан дээр ажиллах хүмүүсийн маань ямар одоо үүлийг энэ ямар одоо дэд чадварыг ямар энэ одоо энэ ажлыг хийхин тулд энэ мэрэгчлэн байгаа мэй гэдгийг бол тодорхойлж байгаа. Тэгэхээр энэ одоо жишээлбэл оюутны үйлчлэгээний нэгэн хэсэгсгүй энэ дээр бол ийм одоо хүмүүс бол энэ ур чадварыг ажлыг хийхин тулд стратеги энэ зорилтуудыг хийхин тулд энэ ахлах мэрэгчлэн байгаа юм биш үү гэдэг зүйлийг ингэж гаргаж өгч байгаа. Тэгээ ингэж гаргасныхаа үр дүнд бид нар юутай холбож өгсөн гэхэлээр 2019 онд Засгийн газрын одоо шийдвэрээр бол ажлын байрны тодорхойлол шинжилгэгдсэн шүү дээ. Тэгэхээр тэр шинжилгэгдсэнтэй холбогдуулаад ажлын одоо энэ саяны ажлын байрны тодорхойлолтынхаа дагуу бид нар чиг үүргүүдийг ингэж гаргаад, за тэгээд энэ дээр гүйцэтгэлийн үзүүлэлтүүдийг гаргаж байгаа. Тэгээд энэ гүйцэтгэлийн үзүүлэлтүүд нь энэ тоо хэмжээсээр хуваар ингэж илэрхийлэгдэн, за энэ хувь нь бол энэ энийг хийхдээ энэ хүмүүс бол яг уу гэхэлээр оролцооны хэлбэр нь бол туслах юм уу, гүйцэтгэх юм уу, эсвэл туслах, гүйцэтгэх, хянах, шалгах бүх одоо зүйлд нь хамт оролцсон ч гэдэм юм уу, энийг нь ингээд заагаад өгч үзсэн. За дээрэс нь яг уу гэхэлээр саяны бид нар нөгөө ажилтан тавьж байгаа зохи чадамж гэдгийг ажлын байрны нөгөө одоо ур чадвар гэж байдаг шүү дээ. Ур чадвар гэдэг тэр ур чадварт нь бол та бол асын хараатай нөлөөлөх өөрчлөлтийг манлайлагч байх хэрэгтэй шүү гэдгийг тавьж өгч байна гэсэн үг. Тэгэхээр ингэснээр яг уу гэхэлээр нөгөө хүнээ бид нар ажилд одоо авчихсан байгаа бол та ийм ур чадварыг эзэмсэх учраас энэ ур чадвар төрлийн одоо ур чадруудын хичээлийг сургалтуудыг бид зохион байгуулаад явна л гэсэн үг. Аа тэгээд хэрвээ шинээр орж байгаа тохиолдолд энэний чиглэлээр бас ийм жижигхэн өөрхөн юм тестүүдийг аваад тэр тестдэрээ бид нар энэ ямар ур чадварт нь та дутуу байгаа юм бэ нэ мэдээж хүн болгон 100% бүх одоо ийм сайхан ур чадруудыг эзэмсэн байна гэж байхгүй шүү дээ. Тодорхой хэмжээгээр аль нэг тал нь дандаа одоо доголдолтой байдаг. За энийг хүн болгон зөвшөөрч байгаа. Тэгээ харин тэгтээ бид нар тэрийг засахын тулд одоо хичээх хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр төрөнтэй холбогдуулаад энэ ур чадварыг авдаг юм жижиг төрөний нөгөө энэ өмнөх одоо слайдын дээр харуулсан химжилзэн одоо бүх нэгжүүд нэгээ гараад ирсэн тэрээгээрээ ингэж тодорхойлж явна гэсэн байдлаар бид нар энэ ажилтны одоо карьер хөгжлийн манлайлалын хөтөлбөрөө энэ ажлын байрны тодорхойлт стратегийн төлөвлөгөөтэйгөө ажлын байрыг ингэж ууж өгч байгаа. Энэ бол одоо инжилээс эхэлт ингээ хэрэгжүүлэх гэж байгаа шинэ ажил маань. За ингэ юм бол бид нар хөдөө аж ахуйн сургуулийн хувьд бол ажилтны багшийн
оюутны одоо юм карьер хөгжил биш э бодлогын одоо баримтуудаа хэрэгцүүтэйгээ ингээд зохицуулаад хамт хийж явах ийм боломжийг бол бүрдүүлж байна гэж харж байгаа. За тэгэд мэдээж бол бид нар энийг бас л нөгөө димэг загвартайгаа холбож байгаа. Өөрөөр хэлбэл одоо хөгжлийн хэрэгцээ төвшингийн ихлэ тодорхойлно. За ажилчдынхаа энэ шалгуур үзүүлэлтээр гаргачаад дараад нь ямар үр чадварыг нь хөгжүүлэх байнэ гэдэг хөгжлийн төвшингээ тодорхойлно. За тэгээд дараад нь бол ахис төвшлийг нь хэмжих хэмжүүрүүдээр тодорхой болгоно. За тэгээд төлөвлөлт гаргаж явуулна. За тэгээд сургалц зохион байгуулна, тийм ээ. За энэ өөр хэлбэл энэ димэг гэдэг зарчмаараа л бид нар саяны одоо ажилтан зориулсан төлөвлөлтөө энэ чанарын энэ димэг явна гэж бодож байгаа. Ажилтны энэ загвараа чадамжийн төвшингөө одоо хүмүүстэй ажиллах зорилттой хүрдэг манлайлах одоо төвшин ямар байх юм бэ гэдэг байдлаар бол энэ үнэлнэ гэсэн үнэлгээгээ түрүүний 41 чадвар дээр бас юм 1-5 хүртэл үнэлгээгээр үнэлээд явна. За мэдээж бол гүйцэтгэлийн үнэлгээнд бол яг нөө бодит тоо үнэлгээнээс чанарын үнэлгээнээс гадна бас тоо үнэлгээнүүд бол давхар орно гэдэг зүйлийг бас энд бодож хийж байгаа. За тэгээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Тэгээд байна уу? Байна, сонсож байна. За. За тэгээд миний хэлт хэлийг бас анхааралтай нэлээд удаан ярьсан. Үгүй ээ. Сонссон та бүхэндээ баярлалаа. Тэгээд бүгдээрээ бас энэ манлайлал гэдэг бол их ялангуяа их чухал хувь хүний зан төлөв гэдэг бол ялангуяа дээд боловсрол нийгмийг соён гэгэрүүлэгч хүмүүсийг бэлтжиж байгаа хувьд бол бид энэ дээр их маш анхаарах одоо шаарлагтай. Тэгээд бүгдээрээ нэг юм хөрхөн жижигхэн тасгал бас нэг цаг гарan ихтгэл сонссон учраас нэг хөрхөн тасгал ажиллаад үзье. За бүгдээрээ нэг цаас үзэг бэлтжигдэх үү? Цаас үзэг хажууд нь байгаа ах тийм ээ. За нэг цаас үзэг бэлтсэн үү манайхан? Бэлтсэн. Яа. За бүгдээрээ нэг хөрхөн тасгал гоё зураг зурнаа. За бүгдээрээ нэг уул зурчих. Уул. Уул зураарай. Уул зураарай. За уулаа зурчлаа тийм ээ. За уулын дээр мод зураарай. Уулын дээр мод зураарай. За нар зураарай нар. Нар зураарай. Бид нар хүүхэд насанда очиж дээ. Хүүхэд насанда энийг зурдаг байсан да. За гэр зураарай. За гэр зураарай. За. За гэрээ зурсан амжиж гэнэ үү манайхан? Амжиж гэнэ. За хонь зураарай хонь. Хэдэн хонь? Оо мэдхгүй одоо хэдэн хонь зурхи? Хонь зураарай. Хүүхд насанда очие. За автар зураарай автар. За гол зураарай гол. Гол зураарай.
За гол. За гол дээрээ машин зурч. Биш гол дээр биш шууд зам зураарай. Зам зураарай. Зам зураарай. За тэгээд заман дээрээ нэг машин зурчих. Заман дээрээ машин зурч. За зурцно. Зурсан. За тэгэхээр мэдээж нөгөө хүн болгон өөр өөрөөр зурдаг. Тэгээд би сая юу гэж хэлсэн гэхээр эхлээд уул зураарай гэсэн тийм ээ. Тэгэхээр уул маань өөрөө та өөрийнхөө зургийг ажиглаарай. За уул маань өөрөө шах үзүүртэй байх юм бол та ийм манлайлагч юм байна. Альваа юмнд ийм манлайлах одоо тийм ирмэлцэлтэй хүн юм байх шүү гэж харж байгаа хэлдэг. За тэгээд уулны дээр бид нар зураарай гэсэн. Тэгэхээр таны энэ дотоод эерэг одоо хандлага нь бол нар зарим хүмүүс нарыг зүгээр ингээ бүрхий зурсан байдаг. Тэгэхээр зарим хүн маш олон ийм цацраг ингээл гаргацсан байдлаар зурдаг. Тэгэхээр энэнийг харж агаад тэр хүн хэр их одоо нөгөө гадагшаа ийм энергтэй, гадагшаа одоо хүмүүст нээлттэй хүн бэ? Альваа зүйлийг эргээр хард юм бэ гэдэг зүйлийг бол хэлжээдэг. Тэгэхээр нар зурсныгаа бол бас тэгж харах нь. За уулан дээр одоо мод зураарай гэсэн тий. Тэгэхээр энэ мод бол зарим хүмүүс нэгэн зурж хаха зарим маш олон мод зурсан байдаг. Тэгэхээр энэ өөрөө таныг нөгөө багаар ажиллах ялангуяа хамт олон голон одоо тийм найз нөхдтэй байх тэр нөгөө зам төлөвч юм байна. За энийг бас та бүхэн нөгөө зурсан модноо харж байгаад бас өөрийгөө тогтоож болох нь. За дараад нь бол энэ гэр зураарай гэсэн тийм ээ. Тэгэхээр гэр маань өөрөө бидний одоо өөрөө гэр бол хамгийн чухал шүү дээ бид нар тийм ээ. За тэгээ гэрээ их гоё ганган зурсан байна уу? Гэр дээр чинь яндан байна уу? Яндангаас чинь утаа гарч ийнү гэдгээсээ таныг хэр их найрсаг, гэрсэг хүн бэ гэдгийг чинь харуулдаг. Тэгээ ялангуяа нөгөө яндангаас утаа гарч явахад бол та жочод одоо хүлээх тийм ээ байнгын одоо идэ будаатай байдаг тийм ээ ийм одоо хүн байна гэж харж тодорхойлдог бахан. За дараад нь бол хонь зураарай гэсэн тийм ээ. Тэгэхээр хонь гэдэг бол таны одоо эд хөрөнгө тийм ээ баялагийг харж байгаа. Тэгэхээр энийг харахаар хүмүүс зарим нэг хонь зурсан байдаг, зарим маш олон хонь зурсан байна. За тэгтээ хоньо тойруулаад хашаа зурсан байна уу хашаа? За хашаа хоньо одоо тойруулаад хашаа зурсан бол та өөрөө маш одоо аривч хямагч өөр хэлбэл альваа одоо эрсдлийг бас ийм тооцдог хүн юм байна. Өөр хэлбэл хоньо хашаална гэдэг бол эд баялга одоо хайрладаг аривч хямагч одоо тийм гантай тийм зам төлөвтэй хүн гэж хардаг бахан юм. За тэгээд мөн автар зураарай гэсэн. За автар бол яг үг хэлээ автар чинь чойжтэй байна уу? Бага цоочтой. За цоочтой бол санхүүгийн маш одоо өөрийгөө хямч чаддаг, өөрөөр хэлбэл өөрийнхөө санхүүгөө төлөвлөж чаддаг, түүнийхээ зарцуултыг бас төлөвлөж чаддаг ийм хүн байна гэж хардаг бахан байна. За бид нар гол зураарай гэсэн тий. Тэгэхээр гол маань өөрөө гэрээс чинь хэр хол зурсан байна. Гэрийнхэн хойно зурсан байна уу? Гэрийнхэн уртал зурсан байна уу гэдгээс чи хараад альваа эрсдлийг тооцох чадвар нь ямар вэ гэдгийг өөрийгөө тодорхойлох нь юм. Тийм ээ хүнийг тодорхойлохдоо гол бол одоо эрсдлийг дагуулж яадаг өөр хэлбэл үерлэх юм бол гэртегийн хэр дойд ойрхон байх юм бол нөгөө гол маань үерлээд гэр лөө ороод ирнэ. Тэгэхээр тэр одоо эрсдлийг тооцдог чанар нь ямар байна вэ гэдгийг тодорхойлохдоо бид нар бас голыг харж яадаг. За дараад нь зам бол бас мөн эрсдлийг харна. Мэдээ зам хитрхи гэртээ ойрхон байх нь тайван одоо аж дүрх тайван амгалан байхад бас нөлөөлдөг гэдгийг бас хэлэх хэрэгтэй. За дээрээс нь харин бид нар зам дээрээ одоо юу машин зураарай гэсэн тийм ээ. Тэгэхээр машин маань одоо гэрлүү ирж явах юм бол жочломтой альваа одоо жочныг хүлээж авах бод юм өө хүрээд рүү гэдэг юм найрсаг байж чаддаг. За тэгээд машин нь одоо гэрээс явж байгаагаар харах юм бол ер нь тийм жочлом олон одоо тийм жочнд дургуй ч юм уу те. За тийм шин чанарыг илэрхийлдэг гэж
үздэг бах нэ. За гихмичлэнгэр бид нар нөгөө ажилчтай зориулсан оюутнуудаа багаар ажиллахаас өмнө тэдний нөгөө зан төлөвийг тодорхойлох юм жижигхэн юм хөрхөн тестүүдийг бол хэрэгжилж болдог. За олон улсад бол маш олон шилбэл модыг янз бүрийн одоо моднуудыг харуулж байгаа. Аль модыг та сонгож гэн гихмичлэнгэр ингээд хүний зан төлөвийг ажил мэргэжилтэйг аль одоо зан төлөвөнд таархаар байна гэдгийг бас харахтаа юм жижигхэн хөрхөн юм тестүүдийг бас авч ашигладаг байх нэ. За бид нар багш нар учраас оюутнуудаа ч гэсэн ийм хөрхөн тестүүдийг ашиглаад оюутныхаа одоо чадруудыг, дотоод ертөнцийг бид нар бас харах юм боломж бас байдгийм байна гэдгийг хэлэх гээ. За тэгээд бид нар надтай манай багийнхантай хамт энэ зургийг зурж өөрийгөө бас ингэж тодорхойлж харсан та бүхэндээ баярлалаа. За. За 3:05 цаг болж байгаа юм байна те. Баярлалаа. За одоо тэгээд та бүхэн манаас энэ сургалттай холбоотой саяны бидний одоо тавьсан хэлэлцүүлж байгаа энэ ихтгэлтэй холбоотой асуух зүйлээ бас асууж байна. За манай багийнхан бас энэ хурлд орсон байгаа татах баян эрхлэгч маань орсон алтан зул мөрчлөлтөн маань байгаа тийм ээ. За за цацл болон багш болон түүний багийнханд баярлалаа. Маш их сонирхолтой. Хамгийн гол дүндээ өөрийнхөө сургуульд хэрэгжиж байгаа бодит нөхцөлийг яг ийм бүр дүрм журм болгосон төвшөнд нь бидэнд ярьж танилцуулсанд маш их баяртай байна. Тэгээд одоо асуулт хариулт байл багш нараа. Чөлөөтэй гараа өргөөд. За тэгээд тийшээ Кэмпрэнэгэд асуулт асуух боломжтой. Машин утасны дугаарыг авч болох уу? 9-0-3-3-8. За, ингээд чанцаа өгшийн дугаарыг Монголдөө яран мэддэг боллоо. Хадад нэг асуулт байна. Энэ нөгөө түрүү ингэсэн штэ хөтөлбөрийн үнэлгээ гэсэн штэ. Хөтөлбөрийн үнэлгээний шалгуур дээр нөгөө ингэсэн бай, тодорхойлсон байх, боловсруулсан байх, гаргасан байх гэнгээд үйлт нэрээр төгсчихэд байгаа байхгүй юу? Тэгэхээр тодорхойлсон, боловсруулсан гэл ингээд шаардлага хангацсан өөрөөр хэлбэл үнэлэгдэхэд ерөнхий байдлаар үнэлэгдэх гээд байгаа гэж би өөрөө хараад байгаа. Тэр нөгөө хэмжигдэхүйч байдлынхаа шаардлагын үүднээс хөтөлбөрийг үнэлгээний шалгуурыг нэр үгээр томьёолох боломж байх болов уу? Энэ тал дээр танах апдейт хийсэн, шинчилсэн юм байна уу? За, баярлалаа. Одоо жишээлбэл бид нар нэг зүйл дээр их илүү анхаарч байгаа. За, өмнө нь бол яг хөтөлбөрийг боловсруулахдаа бид нар за 2014 оноос эхлээл яг хөтөлбөр суурьтай. За, ялангуяа нөгөө суралцсан үр дүнгээ тодорхойлдог төсөгчийн ур чадвараа тодорхойлдог энэ эргээд харахаар бид нар яг үр дүн суурилсан хөтөлбөрийг хөгжүүлээд байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг тодорхойлохдоо бид Блумин экспоны үйл үгийг одоо оролцуулах хэрэгтэй тийм ээ. Аль шатлал дээр аль одоо хэрэглэх, тайлбарлах тийм ээ. Эсвэл одоо анализик хэмтлэн ийм үйлүүдийг оруулж явах хэрэгтэй гэж үзэж байгаа юм. Тэгэхээр 14 оноос хойш манай дээр бол яг сургалтууд зохион байгуулж яг тэр нөгөө үүлийг одоо хэрэгжилж байгаа нь өөрөө бас юм учир тутагдалтай зарим нь одоо хөтөлбөр дээр бас дутуу хийсэн тийм зүйлүүд бол байгаа. Одоо би бол манай сургуулийн хөтөлбөр бүдээрээ маш сайхан гэж бол хэлж чадахгүй. Гэхдээ бид бол маш одоо сайжруулахын төлөө мэлээс одоо хичээж ажиллаж байгаа. За, ялангуяа одоо жишээлбэл магадгүй хэмжлэлийн шинжээчээр явж хахад бидний хувьд ер нь дэд боловсролын аль байгууллага дээр бид нар очиод харахад нэг зүйл одоо бас ийм асуудал байгаад байгаа. Өөрөөр хэлбэл бид нар суралцсан үр дүнгээ маш сайн тодорхойлдог. Өөрөөр хэлбэл 1-2 дугаар эрмийн ур чадруудаа маш сайн тодорхойлдог мөртлөө тэрийг нэг хичээлийн ур чадвартайгаа нэг хичээлийн нөгөө олгох хичээлийнхаа үр дүнтэйгээ ингээд эргээд одоо ингээд тааруулаад харахаар зөрчсөн байгаа гэдэг багхгүй юу? Тэрэн дээрээ бид нар бас нэлээд анхаарах хэрэгтэй юм байлээ. Тэгээ таны хийснээр бол Блумин экспоны үүл үгээ онцлоод нэр үгээр сая бол нөгөө тэр тэгсэн байх гэдэг маань өөрөө юу гэсэн үг юм гээд нөгөө бидний гаргаж байгаа шаардлага багхгүй юу? Шалгуур багхгүй юу? Өөрөөр хэлбэл хөтөлбөрийн одоо суралцсан үр дүндээ зөв тодорхойлсон байх за цаашаа бүр зөвлөмж нь бол Блумин экспоны ийм ийм үүл үгүүдийг ингэж хэрэглээрэй гэдэг зүйлүүдийг бид бас зөвлөмж дээрээ гаргаад өгсөн байгаа. Тэгэхээр энэ бол яг нөгөө шаардлага учраас ингэж байгаа.
яг бодтоор бол нэр үгээр одоо төгсөх боломжгүй шүү дээ. Өөр хэлбэл би тэр хүнийг ямар одоо мэдлэгтэй болох байгаа гэдэг зүйл маань оюутан харсан ч гэсэн аа за би ийм үүлийг тайлбарладаг чадвартай болох юм байна. Тэ энэ мэдлэгийг би ойлгоод тайлбарлах хэмжээнд хүрэх юм биш үү гэдгийг оюутан маань ойлгож явах хэрэгтэй учраас нөгөө дандаа явах үгээр зорилцоод суралцсан одоо үр дүнгууд маань л одоо үйл үгээр бол төгсөж явах хэрэгтэй гэж хэлсэн. За баярлалаа. Сайн ба. Суулт сууж болох уу? Оо болно шүү. Аа суулт орсон багштай баярлалаа. Тэгээд маш сонирхолтой мэдээлэл бид нарт оголлаа. Тэгээд стратегийн төлөвлөлтийн чанарын менежментийн нөгөө демак аргачлал гэсэн тий. Тэн дээр нөгөө очир шалтгааныг арилгах замаар гүйцэтгэлийг сайжруулах гэдэг багшаа. Нэг хоёр аргачлал хэрэглэнэ гэдээ та чиглэлээ тавьсан юмсэн нөгөө нэг СИМ болон КАЗАИН, КАЗАИН гэдэг тэрийг нэг тодруулдаг үү шүү дөхөө. Аа. За бид нар нөгөө бүтцийн тэмцэлийн загвар гэж хэлж байгаа СИМ гэдэг нь өөрөхөл нөгөө Structural Equation Modeling гэдэг. Энэ нь өөрөө яг хөөхлөөр бид нар альва зүйлийг учир шалтгааны тодорхойлохдоо эхлээд хүчин зүйлийг нь зөв тодорхойлж авах хэрэгтэй. А бид нар одоо жишээлбэл ажил олгогчийн сэтгэл ханамжийг үзнэ гэж байгаа мөртлөө ажил олгогчт манай төгсөгчийн ямар мэдлэгийг уур чадвар өөрөөр хэлбэл мэдлэгийнх нь хувьд бид нар одоо ямар мэдлэгийг нь илүү гэж үзээд байгаа. А өөрөөр хэлбэл яг ажил олгогчийн сэтгэл ханамж нөлөөлж байгаа хүчин зүйлээ эхлээд одоо хувьсгчудаа тодорхойлно гэсэн үг. Тэгээд түүнийхээ дараа тэр хувьсгчд нөлөөлж байгаа dependent одоо variable буюу хамаарах хувьсгч маань одоо ажил олгогчийн сэтгэл ханамж гэж байна шүү дээ. Тэрийг одоо тодорхойлж гаргадаг тэр загвар нь бол өөрөө бүтцийн тэмцлийн загвар гэж нэрлэгддэг. Тэгэхээр энэ сүүлийн үед ялангуяа бизнесийн удирдлаар байгууллагын зан төлөв, за ялангуяа сэтгэл ханамжийн одоо судалгаа хийхэд бол яг тэр бүтцийн тэмцлийн загварыг маш сайн хэрэгэлдэг. Тэгээд та бүхэн бас ажигласан баг нэг баахан цэнхэр юм та бүхэнд би бас харуулад ээлээ шүү дээ. Сая тэр цэнхэр юм нь юу юм гэхэлээ нөгөө Smart BLC буюу яг бүтцийн тэмцлийн загварыг боддог програм хангамж гэсэн бид нар судалгаа хувьсгчаа зөв тодорхойлчих юм бол Smart BLC юм уу, SQL AMOS гэдэг програм дээр бүтцийн тэмцлийн загвараа бодоод ямар хувьсгч нь өөр хэлбэл ямар зүйл нь ажил олгогчийн сэтгэл ханамжийг өндөр байлгаад ямар хувьсгч буюу ямар зүйл нь ажил олгогчийн сэтгэл ханамж тухайн нөлөөлөд байна эсвэл бууруулад байна гэдгийг харах тэр аргачлал нь бол тэр CM буюу бүтцийн тэмцлийн загвар гэдэг аргачлал байна. За хөдөө аж ахуйн их сургуулийн багийнханд чанцалт болон багштай маш их баярлалаа. Одоо бид чанарын менежментэд тогтолцоогоо ихтэй сургуулийнхаа төвшөнд төлөвшүүлэх юм процессыг явагдаж байна л да. Тэгээд ерөнхийдөө чанарын үнэлгээний гол одоо үзүүлэлт нь бол сэтгэл ханамжийн судалгаа байдаг гэж энэ менежментийнхээ одоо онлогоддоо үздэг юм байна тий. Тэгээ сэтгэл ханамжийн судалгаагаа бол бид нар ямар нэг байдлаар авчийн л да. Одоо оролцогч талуудаас аваад тэгээд за сэтгэл ханамж нь хэдэн хувьтай байна гэдэг ингээд нэг хувь гаргаад л ерөнхийдөө орхиод байгаа юм. Тэгтэл таны ихтгэл дээрээс болвол нэлээ агсан төвчний юм боловсруулт хийдэг арга зүй танаа сургуул хэрэгэлдэг түүн дээрээ үнслээд энэ менежментийн тогтолцоогоо их сайжруулж байгаа хөтөлбөрийн чанарт их өөрчлөлт орж байгаа, сурлагын чанарт өөрчлөлт орж байгаа ийм дүр зураг та бүхний ихтгэлээс харагдлаа. Ер нь ч сүүлийн үед одоо энэ СИДАЮ нэвтрүүлэх сургалтанд суралцаж хамт байж хахад бас багш нарынх нь гүйцэтгэлчсэн их өөр харагддаг ийм болцоод байгаамаа танаас сургалт. Тэгэхээр одоо та би болчиг бол одоо ихтэй сургуулиуд нэг чанарын менежментийн нэг алба нэгж эсвэл чанарын мэрэгчлэлтэн гэдэг нэг хитэн хүмүүс байна. За тэгээд тэд нар одоо магадлал итгэмжлэр очиход ч гэсэн анзаарахдаг л да. Ерөнхийдөө сэтгэл ханамжийн судалгаа авсан гэд одоо 1000 оюутнаас 500 оюутнаас авсан гэж зүгээр юм сервай материал бариад ирж байгаа байхгүй юу? Тэрэн дээр одоо анализ дүгнэлт хийсэн тийм байхгүй Google формаар авсан да зүгээр нөгөө юуны Google формын боловсруулалт хальт харагддаг. Тэгтэл тэр одоо нөгөө ямар шалтгаанаас юунаас хамааралтай одоо хамаарлын шинжилгээ эсвэл одоо тэр валидност чанарын хангахуйц шинжилгээ хийсэн тийм одоо судалгааны аргачлалыг хэрэгжүүлж байгаа сургуулиуд их ховорхон байх юм аа.
би ч гэсэн бас өөрөө бас энэ чанарын чиглэлээр энэ сургуульд нэг алба хашиж байгаа. Тэгээ энэ дээр бас үүндээ нэмж суралцах ийм хэрэгцээ шаардлага байна. Тэгэхээр та бидэнд ер нь саний лекц ингэ тарахад бол ер нь ихтэй сургуулийн менежментийн тогтолцоог тэр чигээр нь хамарсан ийм бүрэн одоо цогц сайхан ойлголт өгөх сургалт боллоо л доо. Тэгээ олон талаас нь л нэмэлтээр суралцмаар санагдаж байна л да. Чанарын менежментийн тогтолцоог бүрдүүлэх арга замын тухай ч сурмаар байна. Тэр одоо сэтгэл хамжийн судалгааны үр дүнд боловсруулалт хийх арга зүйн талаар ч суралцмаар байна. Тэр энэ талын сургалтуудыг ингээд одоо чанарын чиглэлийн мэрэгчлэтнүүдэд зориулсан, чанарын албаныхан зориулсан ийм сургалтууд хийж өгч болох уу? А хоёрдугаарт бас ийм санал байна. Одоо энэ удирдах төвчний стратегийн төвчний удирдлагуудад энэ ажлын байрны тодорхойлолт нь тухайн өөрсдийнх нь одоо тавьсан стратегийн зорилтыг хангам биелүүлэхэд одоо хөрөлцөөц тийм хүний нөөц чадамжийн хувьд хүний нөөц бүрдүүлэх чухал одоо үзүүлэлт юм а гэдгийг бас стратегийн төвчний удирдлагуудад зориулсан сургалтанд оруулж игвэл ямар вэ гэсэн ийм саналуд байна. Тэгээд үнэхээр одоо их хэрэгцээтэй сайхан агуулгыг өглөө тэгтээ дэлгэрүүлж суралцах шаардлага гарах шиг боллоо. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд ер нь бол яг энэ чанарын сэтгэл ханамжийн судалгаа хийх арга зүйн сургалтуудыг бас цаашид авч болно. Манай сургууль дээр ч авч болно. За нээлттэй үсрэлийн төвдөөч гэсэн бидрээс хамтраад ингээд зохион байгуулад явах боломжтой гэдэг бас хэлье. За баярлалаа. А чанцад болон багшаа бас нэг арай бэлэн болоогүй байгаа нэг файлын тухай бас эргэжсэн шүү дээ. Мал аж ахуй биотехнологийн сургуулийн оролцогч талуудын сэтгэл ханамжийн судалгааны тайлбар бас ер нь бол хүмүүст бас ингэж танилцуулах боломжтой гэдэг хуцаа хэрэг болоог байгаа гэсэн энэ талаар бас жоохон нэмж тодтгож өгнө. За ер нь яг манайх одоо саяны тэр нөгөө ажилтны карьер өвчлөлийн хөтөлбөрөө бүр бүтэн ихээр нь одоо яг хэвлэлтэнд нөгөөд яг эцсийн байдлаар болгосныга дараа нээлттэй төвийнхаа юмд оруулчих. За тэндээс багш нар маань бас ингээд хараа тэндээс бас юм санаагаа аваад явж явах боломжтой байхаа. Ер нь бол дэд боловсрол гэдэг бол нээлттэй байх хэрэгтэй. Бид нар эндээс одоо материалуудаа харж үздэг байх хэрэгтэй гэдгийг бол манай сургуулийн хүмүүс бүгд хүлээн зөвшөөрдөг. За бас дараагийн нэг хоёр зүйл гарах гэж байгаа. Нэг нь болохоор нөгөө чанарын баталгаажуулалтын гарын аваад төрөний гарсан нь одоо зөвлөмж нь ерөнхийдөө бол дуусчихсан арай хэвлэлтэнд өгөөгүй яг бүр баталгаажуулж нөгөө хэвлэлтэнд өгөөгүй учраас бид нар одоо шууд ингээ open edits дээр ингээ тавих боломжгүй байна. За одоо эхний гарчсан байгаа жишээлбэл энэ жилийн энэ сэтгэл ханамжийн судалгааг батархаар та бүхэн эндээс за судалгаагаа бас ингэж хийдгийм байна. Ингэж босруулах юм байна гэдэг зүйлийг энэ e-book хэлбэрээр байгаа учраас манай сургуулийн номын санд ч бас байгаа. Та бүхэн бас ингэ хараад эндээс санаа бодлоо бас солилцож болно. За дээрэс нь яг энэ судалгаанд хэрэгждэг асуултуудыг биднээс одоо авч болно. Өөрсдөө эсвэл энэ судалгаанаас асуултуудаас нь өөрийнхөө одоо судалгааныхаа асуултууд нэмж оруулаад ч юм уу хэрэгжүүлж үзэх болно. Энэ бол нээлттэй шүү. За баярлалаа. За баярлалаа. За өөр асуулт байна. За. За. Аа чанцагш маш сайхан сонирхолтой хэлхийл хэлцүүлсэнд бас гоё сургалт болж байгаад бид талархалтай байна. Тийм өмнөх хоёр өдрийн бас чухал сургалт бол ярсан. Тэгээд маш нарийн уялдаа холбоотой гоё сэдвүүд явагдж байгаа талархаж байна. Танаас нэг хоёр асуулт байна л да. Ер нь бол одоо бидний энэ чанарын баталгаажуулалт гэдэг үйл явцыг бүхэлдээ одоо шинж ухаанч арга барил ашиглаад баримтжуулж баталгаа зүйлсэн байдлаар одоо хөгжүүлэх тийм эхлэлийг бол манай томоохон их сургуулиуд маань ингээд хөгжүүлж байгаа байдлаа бол туйлын одоо талархалтай байна л да. Тэгэхээр энэ арга зүйн өөрөө тухайлсан нэг хөтөлбөрийн хүрээнд яг гадна бол нөгөө стратеги нь бол нэг одоо малгай нэг их сургууль юм тийм ээ.
А тэгэнгүүтээ дотор оролцоо бүрдэлхэн сургууль гэдэг юм уу? А тухайн хөтөлбөрүүд рүүгээ суухдаа критер параметрууд нь ингээд өөрчлөгдөд жоохон ялгаатай байж гэнэ үү гэхшээ. Энэ талын аргачлалуудыг яаж яаж одоо тусгаж өгч гэнэ вэ? А тэгээ боловсруулаад үрдэнгүүдийг нь нэгдэх энэ үйл явцыг бол танаа дээр жишээлбэл тэнхмүүд нь хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа тэнхмүүд нь өөрсдөө хийж байна уу? Эсвэл нэгдсэн алган дээрээ зохион байгуулад бүх хөтөлбөрүүдийнхийг боловсруулж гаргаж өгч гэнэ үү? Эсвэл чанарын алган хариуцдаг уу гэх мэтлийн одоо ийм зохион байгуулалтын ч бас асуудал байх юм а. Энэ тал дээр бас та туршлага хуваалцаач. За тэгэхээр нөгөө сургалтын алба маань өөрө хөтөлбөрийн оролцох салбарынхаа сэтгэл ханамжийн судалгааг нэгцэн тайланг манайх өөрөө хийгээд судалгаагаа хийгээд явчихтыг. Тэгээд саяны тэр нөгөө оролцогч талуудын хүчин зүйл энийгээ бол төв сургалтын болго зохицуултын албанаас хүчин зүйлийг тодорхойлох, за мөн хүчин зүйлд авах асуултуудаа энэ бүгдийг гаргаад тухайн хөтөлбөрийн хороогоор батлуулаа. За тэгээд судалгаагаа аваад явчихдаг. За судалгаа авах процессыг бол бүрэлдэхүүн сургуулийн тэнхим нэгж нь бол өөрөө хийн судалгаа авж байгаа үйл ажиллагаа. А тэгээд яг боловсруулалтыг хийхдээ бүрэлдэхүүн сургуулийн сургуулийн сургалтын албанаасаа, за мөн их сургуулийн сургалтын албанаасаа ажлын хэсэг гаргаад, за тэгээд боловсруулаад яг энэ тайлан болгоод өгдөг. За гаргасан тайлангаа бол жир болгон хевлээд одоо бол бүр ингээ e-book хэлбэртэй болгоод бүх багш нартаа энэ мэдээллийг бүргээд, за энэ дээрээ үндэслээд бид нар одоо хөтөлбөрөө яаж сайжруулах байна гэсэн энэ төлөвлөгөөгөө гаргаад хилцүүлээд явуулаа гэсэн албан бичиг явуулаад, ингээд одоо бол манайх ингээд 4 сарын дундаас эхлээд саяны энэ нөгөө инжилийн гарсан ажлууд дээрээ бас төлөвлөсөн манай одоо хичээл, манай одоо ур чадвар дээр энэ зүйлийг анхаар гэсэн учраас бид нар энэ дээрээ одоо ийм өөрчлөлт хиймээр байна, энэ дээр бол ингээд сайжруулах хэрэгтэй байна гэдэг хилцүүлийг нөрөглийн тэнхэн одоо бүрэлдэхүүн сургуулийн хөтөлбөрийн хороо тэрийгэ хилцүүлгээ хийгээ сайжруулалтаа хийх механизмаа сонгоо явуулдаг гэсэн. За чанарын удирдлагын алба манай дээр байдаг. За чанарын удирдлагын алба маань бол байгууллагын нэгдсэн одоо чанарын удирдлага үйл ажиллагааны чиглэлээр бол ажиллаа явуулдаг. Тэгмээ өөр хэлбэл байгууллагын маглан эдгэмжил, байгууллагын одоо санхүү удирдлага, захиргаа, манлайлалын чиглэлийн одоо үнэлгээний үйлгээгээ бол тэн дээр одоо хийгээ явуулдаг гэсэн үг. Баярлалаа багшаа. За. За өөр асуулт байвал маш хурдан нэг асуулт авъя. Тэгээд хөтөлбөрийн дахуу бол одоо дараагийн арга хэмжээ авах юм байна. За хотын чимэг өгшөнгөөр өрөөтэй байна. Асуусан. Гэхдээ бас дахиад асуухаар байна уу? Яа, унтраагүй байна уу? Аа, за. За, баярлалаа. Хөтөлбөрийн дагуу 3:50-аас дараагийн асуулт хэлцүүлгийн цаг байгаа. Тэгээд өөрийнхөө сургууль дээр санаачлалыг хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаагаа бидэнд маш сонирхолтой байдлаар хамгийн гол нь саяны Нүрбек багшийн хэлдэг шиг шинжлэх ухааны байдлаар яг судалгаа шинжилгээний ажил болгож энэ бүх зүйлийг баталгаажуулж, баримтжуулж, түүнийгээ дүрм журм болгож энэ бүх сургууль даяараа нэвтрүүлээ. Түүнийг одоо нийт Монгол улс даяар ингэж түгээн дэлгэрүүлэх ажилд олдсож байгаа чанцлт болон профессортай хөтэй очих их сургуулийн баг хамт олонд баярласан талчсан илэрхийлээ. За тэгээд мэдээ чанцлт болон багш байна өөрөө бас CD-ийн сургагч багш. Тэгээд яг ийм дараа дараагийн сургалтанд бас хамтарч оролцоод багшийн мөрөсөд хийжтүүтээ дараа дараагийн сургалт оролцох боломжтой байхаа гэж найдаж байна. За тэгээд шанцлт болон багшаас бас асуулч асууя. Одоо маш олон сэтгэл хамжийн судалгаа гэх олон талтай олон хамаарал үзүүлэлтээр аваад боловсруулалт хийдэг юм байна шүү дээ. Тэгэхээр тэн дээр одоо нэгдсэн тийм боловсруулалтын програм ашигладаг байх. Тэр програмыг яаж одоо худалдаж авах үнэлж цэгэндэг тийм байдлаар авдаг юм уу? Эсвэл одоо нээлттэй тийм боловсруулалтын арга аргачлалууд байдаг юм уу? Энэ тал дээр тэгээд сургуулийнхаа одоо вебээр дамжуулаад, оюутны вебээр дамжуулаад авдаг. Оо, эсвэл одоо Google Form хэлбэрийн ийм асуулгууд явдаг юм болов уу? За тэгэхээр нөгөө судалгаа авах ажил маань өөрөө интернетээр Google Form-ыг ашиглаад авдаг.
За энэ нь өөрөө яг үгээр жишээлбэл оюутан дээр бол удирдлага мэдээллийн системээрээ дамжуулаад судалгаа авах чинь тийм. За ажил олгогч төгсөгчдөөс авж байгаа судалгаа бол мөрөгшлийн хэм ажил олгогч төгсөгчдийн холбоотой хамтар онлайнаар одоо сүүлийн үед бол дандаа Google Form-оор л аваад ингээд явцдаг. За асуулт авсны дараа бол боловсруулалтыг хийхдээ Smart PLS гээд хүчин төрчлийн загварыг боддог юм тусгай програм байдаг. За энэ програмыг за SPSS за мөн одоо нэг юмсыг ашиглаж байна. За яг энэ бол өөрөө яг энэ хамаарлыг хийхэд илүү тохиромжтой юм програм хангамжтай байгаа. За тэр програм хангамжийг ашиглаж боддог. За их сургуулийн хэмжээнд яг нэг л нэм лицензийг бол бид өөрсдөө авчихсан тэрийгээрээ боддог. А бусад сургуулиуд хэрвээ одоо тэрний талаар сонирхъя гэвэл сургалтаа аваад тэгээд нөгөө яаж тэр програмыг ашиглах уу гэдэг дээрээ бас бид зөвлөгөө өгч болно. Эхлээд бол Rally-г нь ашиглаад одоо бодоод явж байгаа тийм сургуулиуд бас байгаа. За тэгвэл тусалцаа дэмжлэг хамтарч ажиллах боломж бол нэгтгэл юм байна гэж ойлголоо. За тийм ээ. За баярлалаа. За найдан дээр зөвшөөрч өрч байна. Баярлалаа. За одоо бүгдээрээ өнөөдрийн энэ сургалтын төгсгөлд нэг ментиметрийн асуултад оролцож өөрсдийнхөө одоо ойлгож авсан зүйлээ нэгтгэн дүгнэмээр байна. За бүгдээрээ menti.com гэдэг линкээр ороод дараагийн зөвшөөрөл менти-ийнхээ линкийг. За тэгээд код нь 6709822. За түнбол дутагш юу яаж байна? Дэлгэцэн дээр ментиметр идэвчсэн байна уу? А дэлгэцэн дээр бол харагдчихээн. Одоо на чат хэсэгт линк явуулаад тавьчихлаа. А зөв тавьчихсан байна. За ментиметр код нь харагдчихээн. Бас багш нар шууд дээрээс клик хийгээд арахаар нөгөө линк тавьчихвал. Тийм ээ. Чат код нь бай. Холбоос нь та. menti.com гэдэг бичээл анхад бол тэгээд. За, болчихоо. Аа, цаанд гараад ирсэн байна. menti.com гэдэг. За, энэ хажууд орж байгаа линк дээр дараад манай энэ асуулгын код нь 6709 8082. За багш нар маань нэлийн ментигээр хөтөлж нэлийн орж үзэж гарч байгаа бах. Ер нь гар утсаараа орж өглөөд дэлгэцэн дээрээ үлээж байгаа хүмүүсийн тэг бусдын хариултыг хараад хайцууж явбал илүү бас аятайх бод юм аа. За ийшээ орсны дараа энд болохоор нөгөө бидний сонгох юм 5 үг байгаа. За гэта боловсролын чанарын хөгжлийн тогтолцооны талаар чухал гэж байгаа 5 үг бичнэ үг гэж. Тэгэхээр та бүхэн үг бичнэ. Яг тэр нүд болгон дээр. А тэгснээр энд хамгийн их тавтагдж байгаа үгнүүд голд байрлаад том хэмжээтэй болдог. За тэгэхээр 2-3 үг бол хитэх бүгдээр давхцаад ажиллах болчтой учраас та бүхний өөрсдөө хамгийн их одоо яг ийм зүйл, ийм мэдлэг, ийм үгийг би энэ сургалтаас илүү чухал гэж ойлгож авлаа гэсэн үгэ кириллээр том өсгөөр бичээрэй гэсэн. Харин 5 багш минь хариулж байгаа шиг байна тий. За төлөвлөлт, сайжруулалт, хяналт, баталгаажуулалт гэдэг үгнүүд бол яж байна. Багш нар маань нэлээ олноороо яж байна. Бичсэн байна тий. Томоор харагдаж байгаа учраас. Thank you.
Чаадаг мэтлэр 41 багш өөртөө судлыг бичсэн байна. За хамгийн их давтагдж байгаа бол сайжруулалт төлөвлөлт хяналт хурм байна. За мэдүүлчлэн судалгаа, гүйцэтгэл, хэрэгжүүлэлт, сэтгэл ханамж, манлайлал, эргэх холбоо гэсэн үг бас харагдаж байна. За зул жаргал багшийн чат дээр бичсэн байна тий. Одоо яг менти дээр бичвэл таны санал бас энэ бидний бүтээж байгаа. Одоо яг энэ сургалтанд орсон бид бүхний бүгдээрнийх нь оролцоотойгоор бидний бас бүтээж байгаа мэдлэг гэж байна гэж үзэж байна. За одоо сургалтанд 145 оролцож байгаа. Одоогийн байдлаар 66 багш байна. Сандлаа бичсэн байна. За та бүхэн төгтөө оролцож бидний дундын хамтын мэдлэгийн зураглалыг бий болгоё. За бид бүхэн 71 үлээ саналаа өгсөн байна. За шинт янз бүрийн нөгөө үйлүү бид нар бас орж ирсэн байна. Яг хөө тэгээд зарим тодорхойлол, зарим тодорхойлох гэж биччихвэл бас тус тустай яг үгэлждэг. За, нэг багшэр 85 үргэд дуусгах болох уу? Аа, болно доо. Тий. Тэгээ бүгд өөрөө дүндэлтэй хийцгээе. За, одоогийн байдлаар 74 багш болсон байна. Дахиад 11 багшийн санал болгохгүй тас. 50% илүү хүний оролцоог хамруулах боломжтой болоод байна. За одоогийн байдлаар хяналт төлөвлөлт сайжруулалт, манлайлал, баталгаажуулалт, хэрэгжүүлэлт, сэтгэл ханамж, судалгаа гүйцэтгэл гэсэн үгс бол хамгийн их олон давтагдсан байна. Та бүхэн нөгөө саналаа өгөх юм тулд menti.com гэдэг сайт руу гарцтаас олон компьютероос ямар нэгэн төхөөрөмжөөс шууд орох код маань 67 09 82. За 80 хүн болцсон байна да. 80-аар өгөрөө гэдээ дуусах уу. Саатаг байтлал аян багш хэрэгтэй саналыг хэлж. За бидний хамтдаа энэ 3 хоногт энэ чанарын татаа баталгаажуулалтын талаар энэ сургагч багш нар болон яг энэ өвөл ажиллагаа явуулж байгаа сургуулийн төлөөлөл багш нар, судлаач багш нар бүгд оролцож 3 өдрийн бүгдээр хамтдаа үр бүтээлтэй өнгөрүүлээ. За тэгэхэд энэ 3 өдрийн сургалтын материал бол edX платформ дээр 5 модул дотор хуваагдж орсон байгаа. За тэгэхэд бид бол 3 хоногийн дотор эхний
нэг өдөрт бол энэ манлайлал засаглалын талаар тэгээд хажуу төр оролцооны талаар төрхөө ярьсан бол хоёр дахь өдөр нь сургалтын төлөвлөлт түүний тасралтгүй сайжруулалтын талаар хичээлийн төлөвлөлт хөтөлбөрийн төлөвлөлтийн талаар ярьсан бас зэрлэр нэлээ их даалгавар хийлээ хоёр өдрийн даалгавар хийсэн. За өнөөдөр бол яг энэ тасралтгүй сайжруулалтын процессыг байгуулахын хувьд хэрхэн ашиглаж болох вэ? Энэ онлайн мэдлэгүүдийг яаж бодит ажил болгох вэ гэдэг талаар өдөөч баг сургуулийн баг ирж бид маш сорилттой ихтгэл хэлцүүллээ. За тэгээд энэ бүх материал edX платформ дээр байгаа 37 оногийн турш бид үнийгээ хос үзэж суралцах боломжтой хэвээр байгаа. За багшны гаргасан санал одоо 83 болсон байна. Хамгийн түрүүнд төлөвлөлт гэдэг үг хамгийн ихээр тусагдсан байна. За дараа нь сайжруулалт, тэгээ хяналт, баталгаажуулалт, манлайлал, сэтгэл ханамж, үнэлгээ, чанар, хэрэгжих холбоо, хэрэгжүүлэлт гэсэн. Үнэхээр яг энэ сургалтын явцад маш их тавтагдж маш үг байна. Энд бас яг бидний нүрэн дээр одоо бидний шууд өмнө ингээ харагдлаа хөтөлбөр гэдэг бас үг байна. За энэ бол яг бидний энэ сургалтаар бүтээсэн бидний хамтын мэдлэг гэсэн үг. За энэ дээр зургийг аваад бас яг энэ юм дээр хадгална. За тэгэхэд энэ удаагийн сургалтанд маш их ач холбогдол өгч өөртөө хэрэгжиж буй туршлагыг хангалттай одоо хэмжээнд бас танилцуулж чадсан энэ сургуулийн багш нар хөтөлбөрийг боловсруулсан бүх хүмүүст бүгдэд баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд чадлалтуудын багш бас энэ багш нарын гаргаж байгаа энэ бидний дундаа бүтээж байгаа энэ бүгдээр танд бас хэлэх санал байлаас сонсъё. За тэгэхээр өнөөдрийн энэ хилцүүлэлт оролцсон, өчтөө оролцож байгаа багш нартаа бас баярлалаа. Тэгээд чанар гэдэг бол боловсролын хувьд бидний хувьд хамгийн чухал одоо авч үзэх зүйл. Тэгэхээр чанартай холбоотой үнэхээр л одоо энэ төлөвлөлт хийх хэрэгтэй, сайжруултаа хийх хэрэгтэй, хяналт байх хэрэгтэй, манлайлал байх хэрэгтэй. Бидээ чанар гэж ярьж байгаа бол бид нар сэтгэл ханамж бол хамгийн чухал тийм ээ. Тэгэхээр энэ болгоныг бол багш нар манаас нэлээд сайхан ингэж хамгийн их одоо тавтагдж байгаа үгийг харахаар чанарын талаарх ойлголтууд бол нэлээд сайн одоо болсон юм байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ дээр бид бас нэг зүйлийг орхигдуулсан юм нь юу аах вэ гэхээр бид нар нөгөө төлөвлөлтийг хийгээ сайжруулалт хийж байгаа мөртлөө яг тэр нөгөө хэрэгцээгээ тодорхойлох гэдэг юм өөр хэлбэл бидний саяны өнөөдрийн тэр нөгөө үзэжсэн демег гэдэг загвар маань өөрөө юугаараа онцлог байсан гэхээр PDCA-гээс юугаараа давуу талтай байгаад байгаа юм гэхээр нөгөө хэрэгцээг тодорхойлох буюу define гэдэг зүйл нь бас их чухал байсан. Тэгэхээр энийг таид маань бас дэлгэрүүлээ сайн үзээрээ аливаа зүйлийг бид нар нөгөө шийдвэр асуудлыг шийдвэрлэхэд бол заавал хэрэгцээг нь асуудал нөхцөл байдлыг нь эхлээд тодорхойлж ийж дараад нь шийдвэр гаргах, дараад нь сайжруулах, дараад нь төлөвлөх тийм зүйл бол гардаг. Ялангуяа одоо боловсрал дээр бол бид эхлээ заавал сурагчтай жишээлбэл хэрэгцээг нь сонгож ин суралцагчийн сэтгэл ханамжийг үзэж байна гэдэг маань эргээд бид нар бас хэрэгцээгээ тодорхойлж байгаа бас чухал зүйл ч гэсэн яг энэ нөгөө хэрэгцээг тодорхойлох асуумж нь хэрэгцээг тодорхойлох арга барил нь бас арай жоохон өөр байдаг. Тэгэхээр энэ талаар та бүхэн манаас одоо саяны энэ демег гэдэг загварыг бас та бүхэн харсан учраас Google руу ингээл ороод яг энэ загварыг ингээд харахаар аянда одоо 6 сигмад онл дээр тулгарсан энэ демег загварчлал ийм байдаг гэдэг нэлээд олон сайхан дэлгэрэнгүй материалууд бол байгаа. Тэр материалуудыг бас та бүхэн олж уншаад өөрсдийнхөө одоо яг энэ боловсролын удирдлагын тогтолцоо, тэр чанарын баталгаажуулалтын талаарх мэдлэг ур чадраа бас дээшлүүлээрэй гэж хүсэж байна. За баярлалаа. За баярлалаа чанцд болсон багшд. За одоо бүгд хөтөлбөрийнхөө дараагийн дараагийн. За сургалтыг бүгнийч хаалт хэлж байна. Түүнээс өмнө нэг жижигхэн бас сануулга зохион байгуулагч нэрнээс таах хүнд хэлмээр байна. За бид ер нь бол энэ модул 6 модулын сургалтыг явуулсан. За энэ 2000
21 оны 9 сарын 28-наас эхлээд эхний модуль, за дараагийн модуль бол 10 сард 21-р зууны дижитал технологи ба их сургуулийн багш, за дараагийн 11 сард багшийн судалгааны чадварыг хөгжүүлэх нь. За тэгээд дараа нь хүн төвтэй өөрчлөлтийн менежмент, сүүлийн эдний өмнөх бол боловсролын хөтөлбөрийг завхарчлах шинжилгээ хийх гэсэн модуль яваад өнөөдөр бид 3 сарын 29-наас 31-ний хооронд боловсролын хөтөлбөрийг тасралтгүй сайжруулах нь буюу яг энэ бүхэлдэн цикл байна, энэ сургалтаар ингэж хаагдчих байгаа. Тэгээд сургалтыг санаачсан зохион байгуулсан бүх оролцогч багш нартай бүгдээрээ баярлал талархаж байгаагаа илэрхийлмээр байна. Түүнээс гадна үнийг санхүүжилтийг босгоход дэмжлэг үзүүлсэн АС-ийн хүчлийн банк, за бодлогын хөвд дэмжиж нэг ажил болохын төлөө зүтгэсэн боловсролын яам, дээд боловсролын газар, за багшийн хэрэгслийг дэвшлэх институтын бүх хамт болон хамгийн гол энэ бүх агуулгыг гаргахад өөрсдийнхөө яг чин зүрх сэтгэлээс орж энэ бүх агуулгыг боловсруулсан бүх одоо эрдэмтэн судлаач багш нартаа баярлалаа гэж хэлмээр байна. За ингээд та бүхний өмнө боловсролын эрхийн газрын дарга лав баярыг өрч байна. Сайн байцгаана уу? Миний микрофон сонсогдож байна уу? За сонсогдож байна. Аа за сайн байцгаана уу? Лав баяр дарга хурал давхцсан учраас өнөөдрийн сургалтыг боловсролын ерөнхий газрын мэрэгчлэн Цэнгүн Жаргал миний бие хаахаар боллоо. За ингээ юуны өмнө энэхүү 21-с 22 оны хичээлийн жилд Багшийн мэрэгчлэл дэвшлүүлэх институтын дэд боловсролын багшийн хөгжлийн яамнаас төлөвлөгөөний дагуу төлөвлөсөн 36 модуль 30 хичээл маань ингээд өнөөдрөөр амжилттай өндөрлөж байна. За энэхүү 30 хичээл 6 модуль сургалтыг маань амжилттай зохион байгуулахад хамтран ажилласан нийт ихтэй сургуулийн профессор багш нар болон нэлтэй боловсролын төвийн хамт олондоо нийт ихтэй сургуулийн багш нарынхаа өмнөөс болон хамт олонныхаа өмнөөс талархснаа илэрхийлье. За ингээ энэ хүн сургалт 6 модуль сургалтанд нийтдээ ихтэй сургуулийн 1800 орчим багш сургалтанд хамрагдсанаас, за яг сургалтын хөтөлбөртөө бүрэн хамрагдаж сертификат авах боломжийг хангасан 1000 орчим багш байлаа. Энэ бол бидний хувьд том амжилт. А манай байгууллагын зорилго бол дэд боловсролын багшийн хөгжлийг дэмжих, тэргүүн туршлагыг түгээн дэлгэрүүлэх зорилгынхаа хүрээнд явуулсан энэ том ажлыг маань одоо ингэж амжилттай дуусгаад тусад дэмжиж ажилласан нийт баг хамт олонд дахин талархлаа илэрхийлье. За энэ ажил бол манай байгууллагын хувьд багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт уу мэрэгжил арга зүйн төв байх статустай байх үед төлөвлөсөн ёсоор ингээд төлөвлөгөөр дуусч гээ. Энэ хичээлийн жилийн сургалт маань одоо бол манайх засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг боловсролын ерөнхий газар гэсэн статусаар үйл ажиллагаа маань үргэлжлэхээр болж яг өнөөдөр бол одоо яг тийм бүтц зохион байгуулалтын ажил явагдаж байна. Тэгэхээр энэ бүтцээс харахад бол боловсролын ерөнхий газрын бүтцэд дэд боловсролын багшийн хөгжил хариуцсан мэрэгчлэлтэн нэг, мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын багшийн хөгжил хариуцсан мэрэгчлэлтэн нэг гих маягаар боловсролын яамнаас ирсэн бүтцийн дагуу одоо ингээд хуваарлалтын ажил хийгдэж байна. Тэгэхээр энэ бүтц маань ингээд жигдрээд ажлын хуваар төлөвлөгөө гаргахаар дэд боловсролын багшийн хөгжлийг дэмжих энэ ажил маань улам өргөжиж явна гэдэгт бол итгэлтэй байна. За ингээд манай сургалтын одоо сая хин түн бол багшуд мэдээ дэлгэрэнгүй хэлээ. Edx платформ дээр энэ хичээлийн маань энэ өнөөдрийн сургалтын маань бүх материал 4 сарын 30 хүртэл нээлттэй байна. За энэ 3 өдрийн сургалтанд цаг зав ажлаа зохицуулан итгэх санаачлалтад оролцсон багш нар маань сертификат авах болзол хангасан багш нарт маань дараагийн 7 хоногийн лав гарагт одоо бүртгэгдсэн имейл хаягаар сертификатын линк холбоос очих байгаа. Тэгэхээр тэр холбоосоор ороод багш нар маань сертификата татаж аваарай. За ингээд одоо бол 21-с 22 оны хичээлийн жил манай албанаас зохион байгуулах 3 ихтэй сургуулийн багшийн дунд зохион байгуулдаг хилцүүлгээс манай одоо 3 хилцүүлгийн ажил үлдэж байгаа. За сургалтын ажлууд үүгээр ингээд өндөрлөө. Тэгэхээр энэ өдрийн ер нь сургалтын бүртгэл
хийж явахдаа сертификат олохдоо бид нар дандаа сэтгэл ханамжийн судалгаа авдаг. За энэ судалгаанаас ерөнхийдөө дүгнэж тарахад бол хитэй сургуулийн багшны сэтгэл ханамж за одоо үнэтэй байлаа. Маш удаан хүлээсэн ийм багштай хүрсэн үйлчлэгээ байлаа гэх мэтээ маш гоё тийм сэтгэл өндөр судалгаанууд ирдэг. Ерөнхийдөө тэр судалгааны сэтгэл ханамж бол дандаа 85% дээш байдаг маань одоо энэ 6 модуль сургалтыг хамтран зохион байгуулсан нийт ихтэй сургуулийн профессор багш нар нийлдэл боловсролын төвийн багш нарын маань хамтын үйл ажиллагааны үр дүн гэж бид дүгнэж байгаа. Ингээд цаашдаа бидний хамтын ажиллагаа улам өргөжиж өшөө олон ажлыг Монголын дэд боловсролын салбарт үнэтэй хувь нэмэр оруулах ажлуудыг хийнэ гэдэгт бол итгэлтэй байна. За ингээд багш нартай баярлалаа. Та бүхнийхээ сулгааны ажилд өндөр амжилт хүсье. Баярлалаа. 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 За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За бүх багш нартай баярлалаа. Баярлалаа багш нартай. Баярлалаа. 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 Сэнгүүнд яруулагчдаа баярлалаа. Баярлалаа.